8장부터 8장부터 11장까지는 8-аас 11 дээр бүлэгтэр болохоор эскет үзэгдлээр дамжуулан үгээ альцсан. 8장에서는 환상 중에 바벨론에 있는 에스겔을 예루살렘으로 옮겨서 예루살렘 성전에서 행해지는 우상숭배들을 보여주셨어요. 8 дахь бүлэгт болохоор Бабилонд байсан Эскелийг бурхан үзэгдэл донд Иерусалим руу аваачаад тэгээд тэр Иерусалимийн сүм дотор үлдэгдэж байгаа жигшүүрт явдлуудыг үзүүлсэн. 음, 그 예루살렘 성전에서 장로들 70명이 모여서 가증한 곤충과 짐승과 모든 우상을 벽에 그리고 그 앞에서 향을 피우고 섬기는 그런 우상 숭배하는 그런 일이 있었다고 그랬죠. 8 дахь бүлгээс харах юм бол тэр нөгөө Иерусалимийн сүмийн ханан дээр нь элдвийн шүтээнүүдийг сэлсэн байсан. Тэгээд тэдний дунд Израилийн гэрийн 70 ахмад байсан. Тэд гартаа бойпор барьж анхлын үнэртэй утлаг өгүүлж байсан. Тэгээд хүн бүр сийлмэл хөрг үлдэж байсан. Тэгээд тэр элдвийн мөлхөгчд болон элдв дээр амьтдын дүрсийг сийлээд түүндээ мөргөж байсан. 그리고 여인들은 바벨론의 초목신인, 농경신인 그 담무스를 위해서 애곡을 했다고 그랬어요. Мөн эмэгтэйчүүд нь болохоор тэр Бабилоны Таммуз буюу тэр борооны гашуудлын биш олон үр хүүхэдтэй өнөр өтгөн болгохын бэлэгдэл гэж үздэг тэр Таммуз гэдэг шүтээний төлөө уйлан гашуудаж байсан. 그리고 25명의 제사장들은 성전을 등지고 하나님을 버리고 태양을 향해서 경배하고 그렇게 했다고 그랬어요. 25 тахилч нар нь болохоор эзний сүм дотор нүрээ зүүн зүгт харуулад эзний сүм рүү нуруугаа харуулад нүрээ болохоор зүүн зүгт харуулад тэгээд наранд мөргөж байсан. 네, 하나님께서는 이제 9장에서 이제 그 성읍을 관할하는 그 천사들을 통해서 심판하실 것을 말씀하셔요. За тэгээд 9-р бүлэг дээр болохоор бурхан тэнгэр элч нараараа дамжуулан тэр сүнөгч зэвсэг барьж хотыг залхаанд цэрлүүлдэг тэр тэнгэр элч нараараа дамжуулан Иерусалимыг шийтгэх болно гэдгийг тунхагласан. 그 천사들이 각기 죽이는 무기를 가지고 심판할 때, 그 머리에 이마에 표한 사람들은 제외, 거기서 건져주실 것을 말씀하시죠. За тэр хотыг залхаан цэрлүүлэгч тэнгэр элч нар бүгд гартаа сүнөөгч зэвсэг бариад ирэх болно. Тэгээд тэдний дунд нэг нь болохоор майлангаа уцтай бүслэхийдээ бичгийн хэрэглэлтэй байна. Тэр хүн нь болохоор эзний эмээдэг эзэн бурхандаа үнэнч тэр хүмүүсийн духан дээр нь тэр бичгийн хэрэглэлээрээ тэмдэг тавина. Тэгээд хотыг шийтгэх үед тэр духан дээрээ тэмдэг тавилсан хүмүүсээс бусдыг нь бурхан хөнөөх болно гэсэн. 그 가는 베옷을 입고 먹그릇을 찬 그 또 다른 천사를 통해서 이 이마에 표를 행하는 사람들은 그 가증한 일로 인해서 탄식하고 우는 자들이라고 그랬어요. Тэр бүслэхийдээ бичгийн хэрэгэлтэй майлангуй өмссөн хүний тэмдэг тавих хүмүүс нь ямар хүмүүс юм бэ гэхээр энэ хотод Иерусалимд үлдэгдэж буй хамаг жигшүүрээс болж санаа алдан ёолж буй хүмүүс гэсэн байгаа. 그 이마에 표를 한 자들 외에는
그 성전에서부터 남녀노소 불문하고 모두 다 치시고 심판하실 것을 말씀하셨어요. Тэгээд цааш нь 6 дугаар эшлэгийг харах юм бол а, тэр духан дээрээ тэмдэгтэй хүмүүст л гар бөөхөр тэр нь бусад одоо хөгшрөл залуус юм залуу эмэгтэйчүүд хүүхдүүд эхнэрүүдийг ч гэсэн хүйс тэмтрээ гэсэн байгаа. Мөн энэ ариун газраас минь эхэлж үнийг үлдээ гэж бурхан хэлсэн. 이 장로들은, 뭐 장로들인가요? 이들이 이 우상 숭배하는 이유를 보면은 그 9장 하반절에서 여호와께서 이 땅을 버리시고 여호와께서 보지 아니하신다. 그래서 자기들이 우상 숭배한다. 라고 이렇게 핑계를 변명을 했어요. Тэгээд яагаад эзэн бурхан өөрийнхөө тэр ариун газраас эхэлж энэ шүйдэглийг явуулах болсон? Яагаад өөрийнхөө тэр ариун газар нь оршдог Иерусалимыг шийтгэх болсон юм бэ гэхээр 9-р ишлэлийн төгсгөл хэсэгт учир нь тэд эзэн энэ нутгийг орхив эзэн хардаггүй хэмээж байна. Тэр Израилийн ахмадууд болохоор эзэн бурханы эсрэг ингэж худлаа ярьж тийм ээ. Эзэн бидийг орхисон учраас эзэн хардаггүй учраас гээд үүгээр шалтгаглаад тийм элдвийн тэр одоо чигшүүрт зүйлсийг бүтээж түүндээ мөрөгдөг болсон байгаа. Үүнийх нь төлөө эзэн бурхан ийхүү Иерусалимыг шийдэх гэж хүрсэн. 이제 그렇게 변명하는 그들에게 10장에서는 1장에서 보여줬던 환상을 통해서 하나님은 지금도 일하고 계심을 보여주셔요. Өөрсдийнхөө тэр гим нүглийг өмгөөлж тийм ээ өөрсдийнхөө өмөрөхтөө тэр эзнийг буруутгаж байсан тэдний эсрэг бурхан 10 дугаар бүлэг дээр 1-р бүлэгт үзүүлсэн тэр үзэгдлээ дахин үзүүлж тэгээд одоо ч гэсэн ажилласаар байгаа одоо ч гэсэн тэр өөрийнхөө ард түмний төлөө ажилласаар байгаа гэдгийг харуулсан. 그 이스라엘의 지도자들, 이스라엘 백성들이 하나님께서 자신들을 버리고 자신들을 돌보지 않으신다 말하셨는데 그들의 말대로 이제 하나님께서 그들을 떠나실 것을 말씀하셔요. Израилийн тэр ахмадууд болон Израилийн ард түмэн эзнийг буруутгаж эзэн өөрөө энэ нутгийг орхисон эзэн биднийг хардаггүй харж ханддаггүй гэж буруутгасан ба түүний хариуд нь бурхан би одоо энэ Иерусалимыг орхиж явах болно гэдгийг хэлсэн. 이제 10장에서는 여호와의 영광이 성전을 떠나시는 그런 내용이 증거되고 있습니다. За тэгээд 10 дугаар бүлэг дээр болохоор эзний цог жавхлан тэр Иерусалимыг орхин явж байгааг харж байна. 1절에서 8절까지는 예루살렘 성읍이 불로 심판받게 될 것을 말씀하시는 내용이에요. 1-ээс 8 дугаар ишлэл нь болохоор Иерусалим хот галт шатаагдах тухай өгүүлсэн. 먼저 1절의 말씀을 보면은 1장의 26절의 말씀과 동일한 내용의 말씀이에요. Энэ 11-р ишлэл нь болохоор 1-р бүлгийн 26 дугаар ишлэлтэй яг адилхан зүйлийг өгүүлсэн байна. 10장에서 얘기하는 그룹은 1장에서는 생물이라고 그랬습니다. Энэ 11-р ишлэлээр гарч байгаа хэрүүбүүд гэж байна тийм ээ. Энэ хэрүүбүүд нь болохоор 1-р бүлэг дээр болохоор амьд биет гэж хэлсэн байгаа. 4 амьд биет. 곧 하나님을 수종드는 천사인 거예요. Өөрөөр хэлбэл эзэн бурханд үйлчлдэг тэнгэр элч нарыг хэлж байгаа. 그 그룹들 머리 위에 궁창이 있다라고 이게 증거하고 있죠. За тэр хэрүүбүүдийн толгой дээр огторгон мандал байсан гэж төрсөлсөн. 이 궁창은 하나님 보좌 앞에 끝없이 펼쳐진 하나님의 세계, 하나님의 나라를 가리킵니다. Энэ огторгой нь юуг илэрхийлж байгаа гэхээр бурхны тэр сэнтийн өмнө
байдаг зах хязгаар гүйцэс төгсгөлгүй тэр орон зай буюу Бурхны хаанчлалыг өөрөөр хэлбэл мөнхийн улсыг илэрхийлдэг. 그리고 남보석 같은 것이 나타나는데 그 위에 보좌의 형상이 있다라고 이렇게 증거하고 있어요. Ямар цааш нь харах юм бол төрхөөрөө синтедэ төстэй индранил чулуу адил юм байсан гэж байна. Энэ нь болохоор 이 нэ 말씀은 1장 26절의 말씀과 같이 어, 하나님 영광의 보좌가 하나님의 보좌가 영광스러움을 아름다움을 나타내는 표현입니다. за индранил тий дүр төрхөөрөө индранил чулуун синтедэ төстэй нэгэ юм байжээ гэж 29 дугаар нэгэ 26 дээр хэлсэн байгаа. Тэгээ энэ нь болохоор Бурхны одоо тэр цог жавхлан сүр жавхлан бэлэгдсэн дүрслэл юм аа. 그리고 2절에서는 그 보좌 위에 계신 하나님께서 가는 베옷을 입은 사람에게 말씀을 하시는 내용이 증거되고 있어요. За цааш нь 10-ын 2 дугаар ишлэгийг харах юм бол Бурхан майланган хувцас өмссөн хүнд үгээ айлдаж хэлж байна. 이 가는 베옷을 입은 사람은 우리가 앞에서 증거받은 9장 2절에 가는 베옷을 입고 서기관의 먹그릇을 찬 그 사람인 거예요. Энэ майланган хувцас өмссөн хүн нь болохоор 9-ийн 2 дугаар ишлэл дээр гарч байгаа. Тэр майланган хувцастай тэгээ бүсэлгийдээ бичгийн хэрэглэлтэй нэгэн хүн байсан гэж байгаа. Тэр хүнийг хэлж байна. 그 천사에게 이 천사죠. 이 가는 베옷을 입은 이 사람도 그 천사에게 그룹 밑에 있는 바퀴 사이로 들어가서 그 속에 숯불을 두 손에 움켜쥐고 성읍 위에 흩으라라고 이렇게 말씀하시고 그 천사가 순종해서 들어갔다고 그랬어요. За тэгээ 2 дугаар эшлэл дээрээс харах юм бол тэр майлангуй хувцастай хүнд юу гэж хэлсэн бэ гэхээр энэ хэдийгээр энд хүн гэж байгаа боловч энэ маань нөгөө бурханд үйлчилдэг тэнгэр элч хэлж байгаа. За тэгээ тэр тэнгэр элчид хэлсэн үг нь болохоор хэрүүбүүдийн доор буй эргэлдэгч дугуйнуудын хооронд нэвтрэн орж хэрүүбүүдийн дундаас галтай нүүрсээр атгаа дүүргэн хотын дээгүүр цац гэж айлдваа. Тэгээд Эзекиэлийг харж байхад тэр хүн дуулууртайгаар тэр дотогшоогоо орсон гэж байна. 우리가 1장 15절에서 그 21절에서도 그 바퀴, 내 바퀴에 대해서 우리가 증거를 받았습니다. Нэгдүгээр бүлэг дээр бид нэгийн 15 болон 26 дугаар ишлэг харах юм бол тэр дөрвөн дугуйны тухай бурхан хэлсэн байгаа. 이 바퀴가 상징하는 것은 하나님의 영원한 계획과 하나님의 섭리 통치로 이루어져가는 역사를 가리킨다고 그랬습니다. Тэр дөрвөн дугуй юуг илэрхийлж байгаа вэ гэдгийг бид нар нэгдүгээр бүлэг дээр ярилцсан байгаа тийм ээ. Тэр дугуй бол Бурхны мөнхийн тэр засаглал, мөнхийн тэр захиргааг хэлдэгэ. Тэгээд Бурхан тэр мөнхийн засаглал ба төлөвлөгөөг хэлдэг. Тэгээд Бурхан өөрийнхөө тэр хүсэл тааллаар өөрийнхөө хүсснээр хүн төрлөختний түүхийг удирдан залж явдгийг бэлэгддэг гэж ярьсан байгаа. 세상의 역사는 저절로 우연히 이루어지는 것이 아니고 하나님의 영원하신 계획과 섭리 통치하심을 따라서 이루어지는 것이다. 그걸 천사들이 그 하나님의 뜻을 받들어서 일하심을 따라서 역사가 이루어져 간다라는 거예요. Тэр энэ дэлхийн түүх, энэ хүн төрлөختний түүх бол зүгээр л одоо санамсаргүйгээр зүгээр л одоо автоматар аяндаа ингээд явдаг биш, ингээд үргэлжилдэг биш байх нь тийм ээ. Энэ бүхэл түүх бол Бурхны төлөвлснөөр, Бурхны засаглалаар үргэлжилдэг, явагддаг байгаа. Тэгээд энэ бүхнийг нь болохоор тэр тэнгэр элч нар Бурхны тэр тушаалын дагуу гүйцэтгэдэг. 그리고 여기서 이 숯불이 나오는데 숯불은 하나님의 심판을 상징합니다.
За энэ 10 дугаар бүлгийн 2 дугаар ишлэл дээр галтай нүүрс гарч байна. Энэ галтай нүүрс бол бурхны шийтгэлийг илэрхийлдэг. 그 숯불을 두 손 가득히 움켜쥐고 그 성읍에 흩으라는 말은 예루살렘을 그렇게 불로서 심판하실 것을 말씀하시는 거예요. Тэгээд тэр тэнгэр элчид хэлэхдээ галтай нүүрсээр атгаад дүүргэн хотын дээгүүр цац гэж хэлсэн. Энэ нь болохоор бурхан Иерусалимыг тийхүү галдан шатааж шийтгэх болно гэсэн утгатай. 소돔 고모라를 불로 심판하셨던 것처럼 예루살렘을 불과 같은 심판으로 멸하실 것을 말씀하시는 거예요. Содом Гомора хотуудыг галаар бурхан шийтгсэнтэй адилхан Иерусалим хотыг ч гэсэн галаар шийтгэх болно гэдгээ хэлсэн байна. 실제 이제 바벨론을 통해서 하나님께서 예루살렘 성읍을 그렇게 심판하시는 겁니다. Тэгэхээр бодит түүхэн дээр ч гэсэн бурхан Вавилоноор дамжуулан Иерусалимыг тийхүү шийтгсэн байдаг. 그리고 이 불심판은 종말론적으로는 예수님 재림의 때에 있을 마지막 심판을 상징하기도 합니다. За мөн энэ галан шийтгэл нь болохоор ертөнцийн төгсгөлд Есүсийг дахин ирэх үед бурхан энэ ертөнцийг шийтгэх тэр шийтгэлийг ч гэсэн илэрхийлж байгаа. 그리고 가는 베옷을 입은 자가 3절입니다. 가는 베옷을 입은 자가 바퀴 사이로 들어갈 때 그룹들은 성전 오른쪽에 서 있고 구름은 안뜰에 가득하다라고 이렇게 했는데요. 3 дугаар эшлэл өнөөх хүнийг нэвтрэн ороход хэрүүбүүд нь сүмийн баруун талд зогсож байлаа. Тэгээд дотоод хүрээг үүл дүүргэв. 그룹들이 성전 오른쪽에 서 있는 것은 하나님의 뜻을 수종들기 위해서 대기하고 있는 거예요. За тэр нөгөө майлангон хувцастай хүн тэр дөрвөн дугуйны дундуур тэр дотгошоо орсон гэж байгаа. Тэгээ энэ үед болохоор хэрүүбүүд буюу тэнгэр элчнэр сүмийн баруун талд зогсож байсан гэж байна. Энэ нь болохоор юу илэрхийлж байгаа гэхээр бурхны тэр одоо шийтгэлийг яг одоо хэрэгжүүлж эхлэхэд бэлэн байдалтай зогсож байгаа гэсэн. 구름은 안뜰에 가득하다라는 것은 하나님께서 임재해 계심을 의미하는 겁니다. За тэгээд тэр сүмийн дотоод хүрээг үүл дүүргэсэн гэдэг нь болохоор бурхан хараахан тэндээс яваагүй тэнд бурханы оршихуй байсан гэсэн үг. 출애굽기 19장 그 16절에 보면은 하나님께서 신의 산에 강림하실 때 빽빽한 구름 속에 강림하셨다, 임하셨다라고 말씀하시죠. Гэтэл намын 19-ийн 16 дугаар ишлэгийг харах юм бол бурхан Синай уулан дээр өөрийн оршихуйгаараа бууж ирсэн гэдгийг илэрхийлэхдээ өтгөн үүл Синай уулыг бүрхсэн гэдгээр илэрхийлсэн. 예, 성전에서도 보면은 하나님의 보좌 앞 지성소 그 바로 앞에서는 항상 향을 피워요. 그래서 향연이 그 지성소를 쫙 가리고 있는 거예요. Иерусалимийн тэр нөгөө сүм байгаа тийм ээ тэр сүмийг ч гэсэн харах юм бол бурхны тэр ариунаас ариун газар буюу бурхны тэр сэнтийн өмнө үргэлж юу утлаг уйгулдаг байсан. Тэгээ тэр утлагын тэр үнэр болон анхлын үнэр болон тэр утаа нь үргэлж тэр ариун газрыг бүрхдэг байсан тухай өгүүлсэн байдаг. 예, 하나님께서 하나님의 백성들 가운데 그 성전에 임재해 계시지만 하나님의 백성들이 볼 수 없도록 임재해 계신 것을 의미하는 겁니다. 볼 수 없도록? 예, 볼 수 없도록. 눈으로 볼 수 없도록. Тэгээ бурхан тэр ариун газарт тийм ээ өөрийнхөө арт түмний дунд оршин байдаг, оршихугаараа хамт байдаг. Гэхдээ одоо тэр оршихуг арт түмэн нүдээр шууд өөрсдийн нүдээр ингэж харж чадахгүй байлгахын тулд тэр утаагаар ингэж халахалдаг байсан гэсэн үг. 또 4절에 보면은 여호와의 영광이 그룹에서 올라와 성전 문지방에 이르니 이렇게 증거하고 있어요. 4-р ишлэл дараа нь эзний цог жавхлан хэрүүбээс дээшлэн сүмийн босхыг чиглэсэн бөгөөд
원래 하나님의, 성전에서의 하나님의 보좌는 우리가 8장 3절에서도 증거받은 것처럼 지성소 안에 있는 그룹 사이의 속죄소입니다. Уг нь бол одоо эзний тэр оршихуй, эзний цог жахлан гэдэг нь одоо хаана яг оршиж байрладаг байсан бэ гэхээр 8-ын 3 дугаар эшлэлдэр үгүйсэлэнчлэн тэр ариунаас ариун газар тэгээд тэр 8-ын 3 биш юм шиг байх юм. За ямар ч гэсэн урд нь бас нэг тайлбарлаж ярьсан байгаа тэр өршөөлийн суудал тийм ээ тэр ариунаас ариун газарт тэр гэрэний авдар байрладаг тэр тэгээ тэр хэрүүбүүдийн хооронд өршөөлийн суудал гэж байгаа. Тэр тэнд одоо бурхны оршихуй ингэж оршдгоо гэж үздэг. 여호와의 영광이 지성소 그룹 사이의 속죄소를 떠나서 성전 문지방에 이른 것은 하나님께서 성전을 떠나실 것을 떠나시려고 좀 나오신 거예요, 이미. Тэгэхээр энд 14-р эшлэлдэр эзний цог жахлан буюу тэр эзний оршуу Херубес дээшлэн сүмийн босхийг чиглэсэн гэдэг нь болохоор уул нь бол эзний цог жахлан оршихуй нь бол тэр херубүүдийн хооронд тэр өршөөлийн судал дээрээ залран байх ёстой байтал тэндээсээ дээшлээд дээшээ хөөрөөд тэгээд сүмийн босхийг чиглэсэн гэдэг нь болохоор эзэн ерөөсө тэр газрыг орхиж явахаар шийдсэн тэгээд одоо явхаар бэлтэж байгааг илэрхийлж байна. 5절에서는 여호와를 수중드는 그룹들의 날개 소리가 바깥 뜰까지 들렸다라고 이렇게 증거하고 있죠. 5 дугаар эшлэлдэр хэрүүбүүдийн далавчны чимээ нь төгс үчид бурхны ярих дуу хоолой мэт гаднах хашаанд хүртэл сонсогддог. 그 소리가 전능하신 하나님의 말씀하시는 음성과 같다라고 이렇게 증거하고 있어요. Хэрүүбүүдийн далавчны чимээ нь гаднах хашаанд хүртэл сонсогдсон гэж байна тий. Тэгээд тэр чимээ нь болохоор төгс үчид бурхны ярих дуу хоолой мэт байсан гэж байна. 1장 24절에서도 비슷한 그런 내용이 증거되고 있어요. 1-ийн 24-р эшлэлдэр ч гэсэн үнтэй төстэй агуулга гарч байгаа. 찾아서 이렇게 비교해서 한번 집에 돌아가셔서 한번 읽어보시기 바랍니다. Та нар өөрсдөө гэртээ 1-ийн 24-ыг олоод тэгээд энэ 15 дугаар эшлэлтэй хамт ингээд зэрэгцүүлээд харьцуулаад үзээрэй. 천사들의 그 날개 소리가 전능하신 하나님의 말씀하시는 음성과 같다는 말은 우리와 같이 크고 우렁차고 힘이 있고 능력이 있고 그거를 의미하는 거예요. Хэрүүбүүдийн тэнгэр элч нарын далавчны чимээ нь төгс үчид бурхны ярих дуу хоолой мэт гэж хэлсэн нь яг юуг илэрхийлж байгаа юм бэ гэхээр бурхны тэр дуу хоолой нь болохоор тэр аянга мэт хүчтэй чанга тийм ээ сүртэй гэсэн тийм багтай. 하나님의 명령에 순종하기 위해서 일사불란하게 움직이는 그 천사들의 모습이 힘 있고 능력 있고 그런 것을 가리키는 거죠. Тэр бурхны дуу хоолой бол тийм байдаг тийм ээ одоо сүрдмээр айж имэмээр тэгээд бас чанга аянга цахилгаан мэд хүчтэй одоо тийм дуу хоолой. Тэгэхээр хэрүүбүүдийн далавчны чимээ нь яг тийм байсан гэдэг нь болохоор бурхны тэр тушааллыг аваад тэгээд тэдний даруй яг тэгж одоо сүрдмээр сүр жавхлантай чанга аянга цахилгаан мэтэр одоо хөдөлгөхөд бэлэн байдлыг илэрхийлж байна. 우리도 하나님의 뜻에 순종해서 힘있게 움직이면은 하나님께서 함께 역사하시고 능력 있게 하시고 모든 권능이 나타나게 하실 줄로 믿습니다. Бид ч гэсэн бурхны тушаал зааврыг дуулууртайгаар дагаад үйлдэл хийж эхлэх юм бол бурхан бидэнд тэр эрх мэдлийг, хүч чадлыг бас сүр жавхлан зөвшөөрөх болно. 이제 그 6절은 하나님이 가는 베옷을 입은 자에게 명령을 하시는데요. 뭐라고 하시는가?
바퀴 사이 곧 그룹들 사이에 불을 가져가라고 이렇게 명령을 하십니다. Тэгээд 6 дугаар ишлэл бурхан тэр майланган хувцастай тэнгэр элчид тушааж 그리고 이제 хэлж байна. 예, За зин интернет гацаад 목사님 죄송합니다. 예. 이게 인터넷이 아, 그래요? 지금 잘 잘 안 안 돼요? 돼서 네. 제 말을 잘 못 들으신 거죠? 지금 6절 말씀을 아, 하신 거죠? 예, 6절 말씀이요. 예, 네. 어, 이제 하나님께서 가는 베옷을 입은 자에게 명령을 하셨는데, 음. 바퀴 사이 곧 그룹들 사이에 들어가서 불을 가져가라고 명령을 하셨어요. За 6 дахь эшлэлдэр бурхан нөгөө майланган хувцсан өссөн хүнд тушааж хэлсэн байна. Эргэлдэгч дугуйнуудын хоорондоос херүүбүүдийн хоорондоос галыг аваа гэж тушаасан байна. 그리고 이제 그 명령에 순종해서 어, 그 들어가서 바퀴 옆에 섰다라고 이렇게 증거하고 있습니다. За тэгээд нөгөө хүн болохоор тэр тушаалыг нь дуулууртай дагаж дотогшоо ороод дугуйны дэргэд зогссон. 여기에 바퀴 옆에 섰다라는 것은 항상 같이, 바퀴가 항상 같이 움직이는 거예요, 뭐예요? 그룹이거든요. 천사거든요. 그래서 지금 천사 그룹 옆에 서 있는 거예요. Тэр энэ дугуйны дэргэд зогссон гэдэг нь бас ямар утгыг илэрхийлж байгаа гэхээр тэр дугуйтай үргэлж хамт одоо явж байгаа хөдөлж байгаа зүйл нь болохоор нөгөө тэнгэр элчүүд хэрүүбүүд байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө хүн энэ майлангай хувцастай хүн тэр дугуйны дэргэд зогссон гэдэг нь тэр хэрүүбүүдтэй хамт боёо тэр тэнгэр элч нартай хамт зогссон гэсэн үг. 그리고 7절에 그 그룹이 그랬는데 여기서 나오는 그 그룹은 배옷 입은 자의 옆에 서 있는 그룹 천사입니다. 그때 헤롯들 사이에 네. 있었던 음. 그 여기에 불로 그룹이 이제 이렇게 나오죠. 그 네, 그룹이 그룹들 사이에서 손을 내밀어 음, 이렇게 말을 하는데 네, 그러니까 그룹들 사이에 있는 그 그룹은 음, 누군가 하면은 바로 배옷 입은 천사 옆에 아, 있는 그 그룹, 그 천사를 말하는 거야. 그 배옷 입은 천사가 아니라 그 네, 옆에 서 네, 있는 네, 그 천사. 가장 그, 가까이 옆에 서 있는 천사. 네. Нэ. За 7 дугаар ишлэлдэр тэгэхэд хэрүүбүүдийн дунд байсан гал руу нэг хэрүүб нь хэрүүбүүдийн хоорондоос гараа сунган галаас авч майлангай хувцас хүний хоёр алган дээр түүнийг тавив. Тэр түүнийг нь аваад гарав. Энд гарч байгаа хэрүүбүүдийн дунд байсан гал руу нэг хэрүүб очоод тэр хэрүүбүүдийн дундаас а тэр байсан гал руу нэг хэрүүбүүдийн хоорондоос гараа сунган галаас авсан гэж байна. Тэгээ энэ нэг хэрүүб гэдэг нь болохоор нөгөө майланган хувцастай тэнгэр элчийн хажууд нь зогсож байсан нэг хэрүүб гэсэн үг. Нөгөө майланган хувцастай тэнгэр элчийг хэлж байгаа биш. Түүний хажууд зогсож байсан нэг хэрүүб нь тэр галаас аваад майланган хувцастай тэнгэр элчид өгсөн гэсэн. 그러니까 가는 배옷을 입은 천사, 그 바로 옆에 있는 그룹, 그 천사가, 가는 배옷을 입은 천사의 바로 옆에 있는 천사가 다른 천사들 사이에 있는 불을 집어가지고 음. 가는 배옷을 입은 천사에게 그 불을 주는 거죠. Мгм. 네. Тэр одоо энэ 7 дугаар ишлэл дээр гарч байгаа дүрслэлийг багш тайлбарлаж хэлж байна л да. Тийм ээ. Тэр майланган хувцастай нэг тэнгэрлэгч байгаа тийм ээ. Одоо хэрүүб гэж хэлээд байгаа тэр тэнгэрлэгч гэсэн. За тэгээд майланган хувцастай хэрүүбийн дэргэд яг хажууд нь зогсож байсан нэг хэрүүб нь бусад хэрүүбүүдийн хооронд тэр гал байсан. Тэр гал нь болохоор тэр бусад хэрүүбүүдийн хооронд байсан. Тэгээд тэр хооронд хэрүүбүүдийн дунд байгаа тэр галаас
гараа сунгаад авсан гэж байна. Тэр нэг хэрүүг нь. Тэгээд тэр галаа нөгөө майлангуй хувцас өмссөн тэнгэрлэгчийн алхан дээр тавьсан гэж байна. 그리고 그룹 사이에 있는 불을 집어서 가는 베옷을 입은 천사에게 주었는데 그것은 그 불은 곧 하나님께 받은 거예요. Тэгэхээр тэр хэрүүбүүдийн хоорондох галаас авсан гэдэг нь болохоор тэр хэрүүбүүдийн хооронд байгаа гал нь ерөөсө бурханаас авсан гал гэсэн үг. Хэрүүбүүдийн 왜냐하면, хоорондоос тэр галыг авна гэдэг нь бурханаас тэр галыг авсан гэсэн үг бай. 왜냐하면 하나님은 늘 그룹 사이에 계시거니. М. Яагаад гэвэл нөгөө урд нь хэлсэн те бурхны оршихуй хаана байдаг вэ гэхээр тэр хэрүүбүүдийн хооронд тэр өршөөлөөс одол дээрээ залардаг байсан. Тийм учраас хэрүүбүүдийн хоорондоос тэр галыг авна гэдэг чинь бурхнаас тэр галыг авсан гэсэн. 곧 예루살렘에 내려지는 그 숯불, 그 심판은 하나님의 뜻대로 이루어진 심판이라는 거죠. Тэр энэ нь юуг илэрхийлж байгаа юм бэ гэхээр эцээс тэр Иерусалимийн дээр бууж байгаа тэр галан шийтгэл болвол ерөөсөө бурхнаас өөрөөс нь ирсэн өөрийнх нь зөвшөөрсөн шийтгэл юм аа гэдгийг илэрхийлж байна. 그 그룹들 8절에 보면 그룹들의 날개 밑에 사람의 손 같은 것이 나타나더라라고 이렇게 증거하고 있습니다. За цааш нь 8 дахь эшлэлдэр хэрүүбүүдийн далавчныхын доор хүний гарын дүрстэй юм харагдав. 뭐 사람의 손은 그 사람의 뜻, 의지 이런 것을 수행하는 신체 기관이지요. Мм. Хүний гар гэдэг бол одоо хүний тэр хүсэл зоригийг биелүүлж тэ яг боддоор хэрэгжүүлж байдаг биеийн эрхтэн шүү дээ. 그룹들의 날개 밑에 있는 그 손은 곧 하나님의 명령을 수행하는 그런 순종하기 위해서 활동하는 그런 손인 거예요. Тэгэхээр хэрүүбүүдийн далавчны доор хүний гартай адилхан хүний гар шиг дүрстэй юм харагдсан гэдэг нь болохоор тэгээ хэрүүбүүдийн далавчны доор байгаа учраас тэр нь одоо хүний гарыг илэрхийлж байгаа биш үү? Харин бурхны хүсэл таалал болон тушаалыг одоо биелүүлэгч гар гэсэн үг юм аа. 9절부터 17절은 바퀴, 그룹과 바퀴가 움직이는 이동하는 그런 모습을 그런 내용들이 이렇게 증거되고 있습니다. За цааш нь 9-өөс 17 дугаар ишлэлдэр болохоор хэрүүбүүд болон тэр дугуйнууд эргэлдэн хөдөлж байгаа тухай 9절에 өгүүлсэн байна. За 9-р ишлэл. 9절에 보면은 그룹 곁에 내 바퀴가 있다라고 이렇게 증거하고 있어요. 9-р ишлэлдэр үзэгтэн хэрүүбүүдийн дэргэд 4 дугуй байлаа. 이게 1장 15절에서도 내 생물 곁에 땅 위에 있는 바퀴가 있다라고 이렇게 증거하고 있습니다. Нэгийн 15 дугаар ишлэлдэр ч гэсэн яг үнийг илэрхийлсэн байгаа. Тэр дөрвөн амьд биетийн дэргэд тус бүр дөрвөлөнд нь зориулагдсан нэг дугуй газар дээр байв гэсэн. 이 내 바퀴 할 때 넷이라는 숫자는 동서남북 사방을 가리킨다고 그랬어요. Тэр нөгөө дугуйг илэрхийлэхдээ дөрвөн ширхэг байсан гэж байгаа. Тэгээ дөрвөн ширхэг гэдэг дөрвийн тоо нь болохоор нөгөө өмнөд хойд зүүн баруун гэсэн дөрвөн зүгийг илэрхийлж байгаа. 하나님께서 동서남북 모든 곳의 역사를 다 주관하시는 분이심을 가리킨다. 내 바퀴는 그것을 가리키는 거라 했어요. Тэгэхээр энэ дөрвөн дугуйны одоо илэрхийлж байгаа бэлэгдэл нь болохоор бурхан бүхий л одоо 408 завхарт энэ дэлхийн ертөнцийг бүхэлдэн захирч байдаг юм а гэдгийг илэрхийлсэн. 그 바퀴의 모양이 황옥 같다고 그랬는데요. 그것은 하나님의 정륜과 통치하심을 따라서 이루어지는 그 역사가 오묘하고 아름답고 영광스러움을 가리킨다 그랬어요.
За дугуйнуудын төрх нь болохоор Бэндеряны гэлбаашиг байв гэж 19-дэр хэлсэн байна. Тэгэхээр энэ Бэндеряшиг гэж зөөрлсөн. Бэндеряны гэлбаашиг байсан гэдэг нь болохоор Бурхны тэр төлөвлөгөөний дагуу явагдаж байгаа тэр ажлууд нь болохоор тийм одоо Бэндеря тэр эрдэнийн чулуутай адилхан уран нарийн тэгээд бас сүр жавхлантай үдсгэлэнтэй тийм ажлууд байдгаа гэдгийг илэрхийлж байгаа. 그리고 이 그룹 곁에 바퀴가 있다고 계속 말하고 있는데요. 이것은 하나님께서 천사들을 통해서 일하심을, 역사를 주관해 가심을 어, 말하는 겁니다. За тэгээд нэгдүгээр бүлэг дээрч тэр энэ 10 дугаар бүлэг дээрч тэр яг адилхан бас илэрхийлж байгаа зүйл нь юу вэ гэхээр хэрөг болгоны дэргэд нэг нэг дугуй байсан гэж байгаа тийм. Нэгдүгээр бүлэг дээр болохоор дугуй болгоны дэргэд хэрөг гэсэн бэлөө. За ямар ч хэлсэн тэр дугуй болгоны дэргэд нэг нэг биш хэрөг болгоны дэргэд нэг нэг дөрвөн амьд биетийн дэргэд нэг нэг дугуй газар дээр байсан гэж нэгдүгээр бүлэг дээр гарч байгаа. Энэ 10 дугаар бүлэг дээр болохоор дугуй хэрөг болгоны дэргэд нэг нэг дугуй байлаа гэж. Энэ нь болохоор бурхан үргэлж одоо тэр 천사 하나님이 이렇게 설명을 뭐라고 하셨죠? 음, 이, 하나님이 예, 예. 그, 전 바퀴 안에 바퀴, 아니. 그 구절 말씀하시는 거죠? 구절에, 네네 이 그룹 곁에 바퀴가 있는 것은 음, 하나님께서 그 역사를 주관하시는데, 음, 바퀴가 이제 역사라고 그랬잖아요. 하나님께서 네 이루어 가시는 역사인데, 음. 천사들을 통해서 일하심을 말해요. Хэрэг болгоны дэргэд нэг нэг дугуй гэдэг нь дугуй нь болохоор бурхны тэр төлөвлөгөө ажил засаглалыг хэлж байгаа гэсэн шүү дээ тий. Тэгэхээр хэрэг болгоны дэргэд нэг нэг дугуй байсан гэдэг нь бурхан тэр ажлаа хийхдээ тэр дугуй гүнхрүүлэхдээ ч гэдэг юм уу тий. Тэр түүхийг удирдан захирч явахдаа юу тэнгэр элч нараараа дамжуулж тэгж ажилт юм а гэдгийг илэрхийлж байгаа. 그리고 이제 10절에 보면은, 어, 바퀴 안에 바퀴가 있는 것 같다. 그랬어요. 그 모양이 바퀴 안에 바퀴가 있는 것 같다. 10 дугаар ишлэл дээр дугуйны дотор дугуй мэт байв. Дүр төрх нь гэвээс тэд дөрвүүлээ нэгэн адил дугуйны дотор дугуй мэт байв. 1장에서 설명을 드렸었는데요. 같은 크기의 두 개의 바퀴가 서로 교차해서 이렇게 직각으로 서로 교차해서 있는 그런 형태를 지금 설명하고 있는 거예요. 바퀴 안에 Мгм. 바퀴가 있다는 것은. За энэ дугуйн дотор дугуй байсан гэдэг нь болохоор нэгдүгээр бүлэг дээр бас тайлбарлаж ярьсан байгаа. Яг ижилхэн хэмжээний хоёр дугуй одоо хоорондоо ингээд зөрөлдөж юу гэмдэ утраг өргөрөх шиг тэгэж зөрөлдөж байрлсан зөрөлдсөн байдалтай ингээ байрлсан гэсэн үг. Тэрнээс биш яг ингээ юугаараа дугуй хоёр ингээд хоорондоо ингэж нийлсэн биш ингээ зөрөлдөж яаж гэх юм бэ? 그래서 바퀴가 움직일 때 방향을 틀거나 돌이키지 않고 곧장 앞으로 갈 수 있는 그런 모습을 의미합니다. Тэр нөө дэлхийн бүслүүрээр ярих юм бол арай жоохон ойлгомжтой болж байна. Тэгээ уртраг, өргөрөг гэхэр чи одоо хөндлөнгөөрөө тэгээ уртаараа ингэж зөрлөдөж байрласан гэсэн үг. Нэг нь нөгөөгийнхөө дотор ингээд орсон байралтай. Тэгэхээр чи эн чинь нэг ясандаа нэг юм бөмбөлөг маягийн тийм юу үснэ дээ тий. Тэгэхээр тийм бөмбөлөг учраас тийм одоо бөөрийнхий зүйл чинь болвол ингээд гулгаад тий одоо зүг чиглэлээ ингээд өөрчлөд байхгүй яг л жигд ингээ өнхрöd явдагтай адилхан хэрэг нарийнхан цагираг маягийн байх юм бол тэр чинь ийш тийшээ ингээд юу алтраад ч юм уу одоо нөгөө усны тэрэг шиг ингээ явцдаг. Гэтэл энэ нь болохоор юм шайраг маягийн байхгүй юу? Шайраг маягийн болчихж байгаа гэсэн. Тэгэхээр шайраг маягийн тийм дугуй бол зүг чиглэлээ ингэж хамаагүй өөрчлөд байхгүй яг тэр хандсан зүгтэй л чиглээд алдаа мадаггүй өнхрöd явнаа гэсэн үг.
이 바퀴 두 개인데, 이렇게 바퀴가 두 개인데, 예, 교차된 바퀴 하나는 하나님의 경륜을 의미하고, 그러니까 영원하신 계획, 또 Mhm. 바퀴 하나는 하나님의 섭리 통치를 의미하는 거예요. Mhm. Тэгэхээр энэ хоёр дугаар маань болохоор тэгж одоо хоорондоо зөрөлдсөн байдалтайгаар ингэж бөмбөлөг үүсгэж ингэж байрлсан байна гэдэг нь болохоор нэг дугуй нь болохоор бурхны мөнхийн төлөвлөгөө нөгөөх нь болохоор бурхны мөнхийн засаглал өөрөлдвөл тэр төлөвлөгөөг биелүүлж байгаа тэр өөрөө захиран биелүүлж байгаа тэр засаглалыг нь илэрхийлж байгаамаа. 이처럼 역사는 하나님의 경륜과 하나님의 통치, 섭리하심으로 이루어져 가는 것입니다. Тэгэхээр энэ дугуйнууд одоо ганц ганцаараа өнхрөөгүй тийм ээ. Нэг нь нөгөөгийнхөө дотор а, дотор байрлсан мэт тийм одоо хэлбэр дүрстэй байсан гэдэг нь болохоор бурхны тэр төлөвлөгөө болон бурхны тэр засаглал нь ингээ хамтдаа үргэлж явдаг. Тэгээд бурхан одоо ингэж энэ дэлхийн ертөнцийг захирч түүхийг үргэлжлүүлж ядг юм байна гэдгийг илэрхийлж байгаа. 그리고 11절, 천사들이 하나님의 명령을 수종들 때 즉시 순종하는 것을 설명하고 있어요. За 11-р ишлэл нь болохоор Тэнгэр элчнэр бурхны тэр тушаалыг биелүүлж байгаа тухай өгүүлж байна. Тэгэхдээ тэд нар явах үедээ эргэлзэлгүйгээр чиглэсэн зүгээ даган явж байсан. Ямар ч эргэлзэлгүйгээр тэгээд эргэж буцалгүйгээр тууштай, дуулууртай биелүүлж байгааг илэрхийлсэн байна. 하나님의 명령을 수종들 때 자구우면하지 않는 거죠. 뒤돌아 보지 않고 그냥 그 즉시 다 순종해서 그 뜻을 이루어드리는 것을 의미하는 거예요. Бурхны тушаалыг биелүүлэхдээ одоо эргэж буцалгүйгээр баруун тийш зүүн тийш хазаалгүйгээр тэгээд бас тэр даруй шууд гэсэн утгыг илэрхийлж байна. 그리고 그 12절에서는 그 네 그룹의 바퀴의 둘레에 다 눈이 가득하더라라고 이렇게 증거하고 있습니다. Тааш нь 12 дугаар ишлэл тэр дөрвт хариалагдах дугуйнууд нь эргэн тойрондоо дүүрэн нүдтэй байв. 거기서 Бас бүхий л бие нуруу гар далавч мөн дугуйнууд нь эргэн тойрондоо дүүрэн нүдтэй байсан. 예, 이 눈에 대해서 요한계시록 4장 6절에서도 내 생물들의 앞뒤에 눈이 가득하더라라고 이렇게 증거하고 있거든요. Энэ нүдний талаар илчлэл ном дээр бас хэлсэн байдаг 4-6 илчлэл 4-6 дээр дөрвөн амтан гарч байгаа. Тэр дөрвөн амтан нь ар өвөртөө дүүрэн нүдтэй байсан гэж хэлсэн байдаг. 예, 수종드는 천사들을 통해서 하나님께서 모든 것을 다 살피시고 아신다는 것을 하나님의 그 통찰력을 가리키는 거예요. 눈이 가득하다는 것은. Тэгэхээр энэ юу дүүрэн нүдтэй байдаг байсан гэдэг нь болохоор одоо бурхны тэр одоо харах, ажиглах тэр чадварыг илэрхийлж байгаа. Бурхан тэр тэнгэр элч нараараа дамжуулан хаа сайгүй бүхнийг одоо аширтан харж, ажиглаж байдгаа, мэдэж байдгаа гэдгийг илэрхийлж байгаа. 그 역사를 이끌어 나가실 때 하나님께서 아무것도 모르고 하시는 게 아니에요. 맹목적으로 하시는 게 아니라 모든 것을 다 살피시고 아시고 하나님의 계획 가운데 그 모든 것을 그 뜻대로 이루어 가시는 걸 의미하는 거예요. Тэгэхээр бурхан одоо бүх түүхийг захирч удирдах байдгаа гэсэн тийм ээ. Тэгэхээр бурхан одоо юу ч мэдэхгүй, юу ч харахгүй хэрнээ удирдаад захираад одоо мухар сохроор тэгэж захирдаг гэсэн үг биш. Бурхан бол бүхнийг ажиглаж, хаарж байдаг. Тэгээд дүгнэлт хийж байдаг бах нэ. Тэгээд түүний үндсэн дээр
энэ дэлхийг, түүхийг захирч удирдах байдаг гэсэн үг. 또 13절에 보면 내가 들으니 그 바퀴들을 도는 것이라 부르며 그러는데요. 13 намайг сонсож байхад тэр эргэлдэгч дугуйнууд хэмээн дуудаглаа. 바퀴가 구르고 도는 것처럼 역사도 하나님의 뜻대로 이렇게 굴러감을 의미하는 거예요. Тэгэхээр дугуй бол эргэлдэж одоо өнхөрдөг, явдаг шүү дээ тий. Яг түүнтэй адилхан энэ дэлхийн ертөнц хүн төрлөختний түүхч гэсэн яг л бурхны хүсэл тааллын дагуу бурхны засаглаж захирснаар эргэлдэж байдгаа гэсэн үг. 그리고 14절에서는 그룹들에게 네 면이 있는데 이제 첫째 면은 그룹의 얼굴이요, 둘째 면은 사람의 얼굴이요, 셋째는 사자의 얼굴이요, 넷째는 독수리의 얼굴이라라고 이렇게 증거하고 있어요. За цааш нь 14 дугаар эшлэлээр хэрүүб тусбар дөрвөн нүртэй байв. Эхний нүур нь хэрүүбийн нүур, хоёр дахь нүур нь хүний нүур, гурав дахь нь арслангийн нүур, мөн дөрөв дэх нь бүргэдийн нүур байв. 1장 10절에서는 그룹의 얼굴이 아니라 소의 얼굴이 나와요. За нэгийн 10 дугаар ишлэл дээр болохоор яг адилхан нүүрний тухай өгүүлж байгаа. Гэхдээ тэр одоо энд болохоор хэрүүб, хүн, арслан, бүргэд гэж юм тийм ээ. Нэгийн 10 дээр болохоор бусдгуур нь адилхан хэрнээ нөгөө хэрүүбийн нүүрний оронд бухын нүүр гэсэн байгаа. 소의 얼굴이 상징하는 것은 충성이거든요. 헌신이에요. Тэгэхээр бох гэдэг амьтны одоо бэлэгддэг утга нь болохоор одоо итгэмжит үнийн шударга гэсэн утгыг бэлэгддэг. 소의 얼굴 대신 그룹의 얼굴을 여기서 얘기하고 있는 것은 그룹들도 그렇게 헌신되고 충성되고 희생적이라는 거죠. Тэгээ нэгдүгээр бүлэг дээр болохоор тэр бухын нүур гэж нэг нүрийг нь хэлсэн. Харин одоо энэ 10 дугаар бүлэг дээр болохоор бухын оронд хэрүүбийн нүур гэж хэлсэн байна. Тэгэхээр бух хэрүүб гэдэг маань болохоор одоо адилхан нэг утгыг илэрхийлж байгаа гэсэн. Тэгэхээр бух гэдэг амьтан маань өөрөө тэр итгэмжтэй, үнэн шударга байдлыг илэрхийлдэгтэй адилхан хэрүүбүүд буюу энэ тэнгэр элчнэр ч гэсэн бурханд тиймгүй итгэмжтэйгээр үнэн шударгаар зүтгэдэг, үйлчилдэг гэсэн үг. 이 사람의 얼굴은 뭐 전에 말씀드린 것처럼 지혜, 인격, 천사가 지혜가 있고 인격적인 존재임을 가리킨다고 그랬죠. За тэгээ нэгдүгээр бүлэг дээр энэ бүхнийг тайлбарлсан байгаа. Хүний нүүр нь болохоор мэрэгэн ухаан болон одоо бодит гэсэн утгыг илэрхийлж байгаа. 또 사자의 얼굴이 가리키는 것은 강하고 담대하고 용맹함을 가리킨다고 했습니다. Арслан болохоор хүчтэй, зоригтой гэдгийг илэрхийлж байгаа. 또 독수리의 얼굴은 신속하고 민첩함을 가리킨다고 그랬어요. Бүргэд болохоор одоо хурдан шуурхай, ухаалжтай гэсэн утга. 천사가 하나님의 뜻을 수종들 때 이렇게 수종된다라는 거죠. Тэгэхээр тэнгэр элч нар буюу энэ хэрүүбүүд бурханд үйлчлэхдээ яг л одоо ийм байдалтайгаар мэрэгэн ухаантай, тэгээ бодтойгоор, хүчтэй, зоригтойгоор, бас түргэн шуурхай, авхаалж самбаатайгаар мөн итгэмжтэй бөгөөд үнэнч шударгаар ингэж бурханы ажлыг хийдэг байх нэ. 그리고 이제 15절에서는 그 그룹이 1장에서 보았던 그 생물이라고 이렇게 증거하고 있습니다. За цааш нь 15 дугаар ишлэл тэдгээр хэрүүбүүд нь болохоор нэгдүгээр бүлэг дээр үздсэн тэр амьд биетүүд юм гэж хэлсэн байна. 그리고 16절과 17절에서는 그룹들이 나갈 때 바퀴들도 같이 곁에서 나간다라고 이렇게 증거하고 있어요. За 16, 17 дугаар ишлэл дээр болохоор тэр хэрүүбүүдийг явахад ч юм уу
хөдлөхөд альсгал бол дээшээ хөөрөхөд альсгал зогсоход тэр дугуйнууд ч гэсэн яг адилхан явуул яваал хөөрөл хөөрөөл зогсоход нь зогсоод ерөөсөө хоорондоо салахгүй хамт явж байсан гэдгийг илэрхийлж байна. 그 그룹이 움직이는 대로 바퀴도 움직이고 Тэрүүбүүдийг явахад нь дугуйч гэсэн дагаад явдаг. 또 그 그룹은 생물의 영이 바퀴 가운데 있더라 그랬거든요. 그러니까 생물, 곧 성령께서 움직이는 대로 이 그룹도 움직이고 또 그럼 또 바퀴도 또 그대로 움직이고 이렇게 하는 거야. 17-гийн төгсөлд учир нь амьд биетүүдийн сүнс тэдний дотор байсан гэж байна. Тэгэхээр энэ сүнс гэдэг бол ариун сүнсийг хэлж байгаа. Тэгэхээр ариун сүнс одоо хаашаа хөдлөн, хаана зогсно, энэ тэнгэрлэгч нарч гэсэн тэгээ дугуйч гэсэн хамт өнхөрч ийхүү тэр сүнстэй хамт явж исэн гэсэн үг. Ариун сүнстэй хамт явж исэн гэсэн. 1장 19절에서 21절에 똑같은 내용의 말씀이 증거되고 있어요. 1-19-с 21-р эшлэлдэр ч гэсэн яг адилхан зүйлийг хэлсэн байгаа. 음, 1-19-с 21. 그리고 이 19절, 17절, 17절, 이제 17절, 18절. 어, 그리고 이제 19절을 한번 좀 볼까요? 19절. 18절은 네, 그냥 18절은 여호와의 건너서요. 영광이 성전 지방을 떠나서 그룹들 음, 위에 머무르니 그러면서 19절로 이어지는 말씀이거든요. 음. За цааш нь 10-ын 18-аас дээр тэгээд эсээ цогж олсон сүмийн басгнаас алж хэрүүбүүдийн дээр тогтлоо. Хэрүүбүүд нь одохдоо нүдний минь өмнө далавчаа дэлгэн дэрэгдэх дугуйнуудтай хамт газраас дээш хөөрөв. Эзний өргөөний зүм хаалганы орох үүдэнд зогсоход нь Израилийн бурхны цогж авлан дээр нь байв. 음. 그룹들이 날개를 들고 에스겔 앞의 땅에서 올라가는데 그들이 나갈 때는 바퀴도 그 곁에서 함께 하더라. 라고 이렇게 증거하고 있죠. Мгм. За 19-р эшлэлдэр нь хэрүүбүүд нь одоо нүдний минь өмнө гэж байна. Энэ нь болохоор Эзекэл хэлж байна те. Миний нүдний өмнө Эзекэл миний одоо харж байхад хэрүүбүүд далавчаа дэлгэн дэрэгдэх дугуйнуудтайгаа хамт газраас дээш хүрсэн гэж байна. 예, 그룹들이 움직이면은 바퀴들도 함께 움직임이 여기서 다시 한번 이렇게 증거되고 있는 거죠. Тэгэхээр урд нь ч гэсэн олон удаа давтаж хэлж байсанчлан хэрүүбүүдийг хөдлөхөд тэр дугуй дагаад хөдлөж байгаа. Ерөөсө тэр хэрүүб дугуй хоёр бол ерөөсө салахгүй үргэлж хамт явж байгааг энд дахин тайлбарсан байна. 지금 18절은 아까 말씀드렸는데 여호와의 영광이 성전 문지방을 떠나서 그룹들 위에 머무르니 그 말씀은 지금 여호와께서 성전 문지방에서도 이제 떠나려고 그룹들 위에 머무르신다라고 이렇게 말하고 있는 거예요. Тэгээ нэг 18 дугаар эшлэлдэр болохоор эзний цогж олон сүмийн босгоноос салж хэрүүбүүдийн дээр тогтсон гэж байна. Нөгөө эзний цогж олон эхлээд энэс өмнө ямар байдалтай байсан гэхээр нөгөө өршөөлийн суудал буюу хэрүүбүүдийн дундаас салаад дээш хөөрөөд сүмийн босгон дээр очиод тогтчихсон байсан тий. Гэтэл одоо тэр босгоноос салаад хэрүүбүүдийн дээр тогтсон гэж байна. Энэ нь болохоор одоо бүр мөсөн явхаар одоо бэлдэж байгаа. Бүр одоо явхад бүр бэлэн болчихсон. Тэгээд одоо тэр хэрүүбүүдийн дээр ингээд тогтоод цааш бүр ингээд явхад бэлэн болчихсон байгааг илэрхийлж байгаа. 지금 이제 성전 문지방을 떠나서 음. 19절에서는 동문에 머물고라고 이렇게 증거하고 있어요. За тэгээд цааш нь энэ 19-р эшлэл дээр болохоор тэр нөгөө хэрүүбүүд одоо тэгээд дээр нь ингээд эзний цогж авлан тогтчихсон байгаа. Тэгээд хэрүүбүүд одоо далавчаад илгээд дугуйнуудтай хамт газраас дээш хүрсэн. Тэгэхээр нөгөө эзний цогж авлан ч гэсэн тэр хэрүүбүүдийн дээр
тогтсон одоо байрлалтайгаар дээшээ хамт хөөрсөн гэсэн үг шүү дээ. Тэгээд эзний өргөөний зүүн хаалганы орох үүдэнд зогсоход нь Израилийн бурхны цаг жавхлан тэр дээр нь байсан гэж. Тэгэхээр Израилийн нөгөө а, бурхны тэр цаг жавхлан тэр босгон дээрээс херубуудын дээр тогтоод херубудтай хамт хөөрөөд тэгээд зүүн хаалганы орох үүдэн дээр очиж зогссон гэсэн үг. 원래 하나님은 성전에 지성소, 속죄소 거기에 계시지요. 거기가 보좌거든요. 근데 음. 거기서 성전 문지방으로 이동하셔서 이제 지금은 성전 문지방에서도 떠나셔서 동문, 성전의 동쪽 문, 이 출입구 거기까지 나오신 거예요. 이동을 하신 거예요. Мгм. Тэр та нар ч гэсэн дотроо ингээд дүрслээд яваарай. Бурхны цог жавхлан уул нь болвол тэр өршөөлийн суудал дээр тэр эзний ариун газарт байж ах ёстой тийм ээ. Гэтэл тэндээсээ хөөрөөд тэр сүмийн босгон дээр очисон гэж байгаа. Тэгээ сүмийн босгон дээр байж яснаа тэр босгоноос салаад тэр хэрэг тэр хөөхөр бэлдэж байгаа хэрүүбүүдийн дээр тогтсон гэж байгаа. Тэгээд хэрүүбүүд Эзекиэлийн нүдний өмнө далавчаа дэлгээд нөгөө дугуйнуудтай хамт газраас дээш хөөрөөд эзний зүүн хаалганы орох үүдэн дээр очиж зогссон гэж байна. Тэгэхэд тэнд Израилийн бурхны цог жавхлан дээр нь байж байсан гэж. Тэгэхээр эзний цог жавхлан тэр өршөөлийн суудлаасаа салаад хөөрөөд босгон дээр очисон байна. Босгоноосоо хөөрөөд одоо тэр зүүн хаалганы орох үүдэн дээр зогссон гэж байна. Бүр одоо явхаар ингээд одоо багаар ингээд одоо урагшилсаар одоо тэр сүмээс ингээд гарч явж байгаа байдлыг харж байна. 그리고 이제 그 하나님은 또 11장 23절에 보면은 동문에서도 이제 떠나서 아예 그 성읍 동쪽 산, 그 이제 거의 감람산이라고 그래요. 감람산에 머무르고 이렇게 증거하는 걸 볼 수 있어요. За цааш нь бас 11 дэх бүлгийн 23-ыг харах юм бол тэр зүүн хаалганаасаа эзний цаг жавхлан дахиад цаашаа хөөрөөд хотын зүүн талд бай уулан дээр өөрөөр хэлбэл чидүүн уулан дээр тогтсон гэж байгаа. Бүр одоо хотоос гараад явсан гэдгийг илэрхийлж байгаа. 그리고 이제 마침내는 완전히 예루살렘을 떠나셔서 그 이스라엘 백성들이 흩어진 그곳에서 성소가 되어 주실 것을 말씀하십니다. За тэгээд бүр цаашаа харах юм бол Эзекиэл намаа бүр цааш нь харах юм бол бүр тэндээс тэр хотыг бүр мөсөн салж яваад тэгээд одоо тэр халдай цөлөгдөгсөд дээр бурхны сүнсээр ингэж дагуулж авчирлаа гэж байгаа. Тэгээд харах юм бол бурхан одоо Израилийн ард түмэн тэр цөлөгцсөн газар нь хүртэл ингэж цог жавхлангаараа одоо хайж очоод тэгээд тэдний дунд өөрөө сүмэн болох болно. Тэр тархсан, тарж ботарсан ард түмнийхээ дунд өөрөө ариун сүнсээрээ явж очоод дунд нь нутаглаж өөрөө амьд сүм болох болно гэдгийг илэрхийлсэн. 하나님께서 성전을 떠나시는 이유는 우상 숭배와 같은 죄가 그곳에 가득하기 때문이에요. Тэгээ бурхан тэр сүмийг орхиж одж байгаа гол шалтгаан нь бол тэр жигшүүрт тэр шүтээнүүдээр дүүрсэн байсан учраас тэр сүмийг орхиж явахаас өөр аргагүй болсон. 우리 하나님은 거룩하신 하나님, 의로우신 하나님이시기 때문에 죄와 함께 할 수가 없어요. Бидний эзэн бурхан бол үнэхээр ариун, төгс ариун бурхан учраас гим нүгэлтэд хизээч зэрэгцэн хамт оршиж чадахгүй. 마치 빛과 어둠이 공존할 수 없는 것 같이 우리 하나님은 죄와 함께 하실 수 없는 거죠. Гэрэл харанхуй хоёр зэрэгцэн оршиж чаддгүйтэй адилхан бурхан, эзэн бурхан бол гим нүгэлтэд хизээч хамт оршихгүй. 오늘날도 우리 하나님께서는 우리를 성전이라고 말씀하시는데, Өнөөдөр ч гэсэн эзэн бурхан бид нарыг өөрсдийг маань сүм гэж нэрлсэн байгаа. 우리가 죄로 관영하면은 하나님은 우리와 함께 하실 수가 없는 거예요. Тэгвэл бид нар одоо эзний сүм гэдэг утгаараа хэрвээ бид нар
гэм нүглээр дүүрэн байх юм бол бурхан бидний дотор оршиж чадахгүй гэсэн. 일장에서 증거되었던 말씀하고 유사한 이런 내용이 오늘 이렇게 증거됐는데요. Тэгэхээр нэгдүгээр бүлэг дээр гарсантай маш төстэй агуулга өнөөдөр давтагдан яригдлаа. 보이지 않는 하나님께서는 지금도 하나님의 백성들과 함께 하시고 지키시고 보호하시는 그런 하나님이시죠. Нүдэнд үл үзэгдэгч бурхан болвол өөрийнхөө ард түмэнтэй үргэлж хамт байж хамгаалж тэдний дунд өөрийнхөө ард түмний дунд ажиллаа хийсээр байдаг бурхан юм аа гэдгийг илэрхийлж байна. 지금도 천사들을 통해서 일을 하시거든요. Одоо ч гэсэн тэнгэр элч нараар дамжуулан ажилласаар байгаа. 근데 하나님의 백성들이 하나님 앞에 범죄하고 또 하나님이 자신들과 함께 하지 않는다. 자기들을 버렸다라고 얘기하시므로 그 성전에 떠나신다라고 말씀하시는 거예요. Гэтэл бурханы ард түмэн болохоор тэр бурханыг үл тоомсорлож эзэн бурханыхаа мэлмийн өмнө а, илт тэр жигшүүрт юмсыг үлдэж гим нүгэл үлдэж тэгээд тэгсэн хэрнээ өөрсдийгөө өмөрч бурхан бид нарыг харж ханддаггүй бурхан бид нарыг орхиж одсон гэж одоо өөрсдийгөө өмгөөлж ирсэн. Тийм учраас бурхан тэр газрыг орхиж явсан. 결국엔 그들의 말대로 그냥 된 거예요. Өөрөөр хэлбэл тэдний одоо амнаасаа гаргасан үгийнхэн дагуу бүх зүйл болсон гэсэн үг. 여기까지 증거 받고요. 시간이 많이 지났는데 한 10분 잠깐 쉬었다가 이렇게 다시 11장을 계속 이어서 하도록 하겠습니다. За 10 минут завсарлаад 11-р бүлэг рүү орё. 예, 감사합니다. 앞에 20절부터 10장 20절부터 22절은 그냥 읽어만 봐도 아는 내용입니다. За өмнөх одоо 10 дугаар бүлгийн маань одоо 20-с 22 дугаар ишлэлийг бол зүгээр одоо уншихад ойлгомжтой байгаа учраас алгасаад явъя. 이제 11장에서는요, 심판과 구원의 회복에 대해서 증거하고 있습니다. 11-р бүлгийн маань болохоор Бурхны шийтгэл ба аврал сэргэлтийн тухай өгүүлж байгаа. 1절에서 13절까지는 예루살렘 지도층들에 대한 심판이 증거되고 있어요. 11-р бүлгийн 1-ээс 13 дугаар ишлэл нь болохоор Иерусалимийн удирдагч нарын дээр буух шийтгэлийн тухай өгүүлж байгаа. 그리고 14절에서 21절까지는 바벨론의 포로로 잡혀간 자들을 회복시켜 주실 것을, 구원하실 것을 말씀하시죠. 14-өөс 20 ишлэл нь болохоор Бабилон руу олцлогдсон явж байгаа ард түмнээ аврах тухай, сэргээх тухай амлалт тухай өгүүлж байгаа. 8장에서 11장까지는 환상을 통해서 에스겔에게 하나님께서 예루살렘 성전을 떠나실 것을 보여주시거든요. Түрүүн хэлсэн ишлэн 8-аас 11-р бүлэг болохоор бурхан Эзекиэлд үзэгдэл үзүүлсэн. Тэр үзэгдэл нь агуулга нь болохоор бурхан Иерусалимийн сүмийг орхиж одох тухай үзэгдэл хийсэн. 왜 하나님께서 예루살렘을 심판하시고 또 성전을 떠나신다고 말씀하시는가? 그 이유를 보여주신 거예요. Бурхан яагаад Иерусалимыг орхиж одно гэж хэлсэн тэр шалтгаан нь юу юм бэ гэдгийг энэ 8-аас 11-р бүлэг маань тайлбарлаж байгаа. 에스겔에게 이렇게 보여주시는 이유는 에스겔이 지금 바벨론에 포로로 잡혀가서 바벨론에 거주하고 있기 때문이에요. 그래 예루살렘의 실상을 잘 모르는 거예요. Тэгэхээр Эзекиэлд энэ бүхнийг үзүүлж байгаа шалтгаан нь болохоор Эзекиэл маань өөрөө одоо бол Иерусалимд байхгүй байгаа шүү дээ. Бабилон руу олзлогдоод явж гисэн Бабилонд байгаа. Тэгэхээр тэр хойгуур нь одоо Иерусалимд юу болж байгааг Эзекиэл мэдэхгүй. 하나님의 계시에 따라서 에스겔이 예루살렘 심판을 예언을 하는데 예루살렘에 있지 않기 때문에 예루살렘의 실상을 모르는 거예요.
М. Тэр бурхны одоо тэр тушаалын дагуу Эзекиэл одоо энэ цаг үед тэр Иерусалимийн шийтгэллийн тухай иш үзүүлэх хэрэгтэй байгаа тий. Гэтэл өөрөө Иерусалимд байхгүй Вавилонд байгаа болохоор Иерусалимд чухам яг юу болоод байгааг мэдэхгүй. Тэгээ мэдэхгүй учраас одоо юу гэж одоо тунхаглахаа, юу гэж иш үзүүлэхээ бас мэдэхгүй гэсэн үг шүү дээ. 자신을 찾아와서 묻는 그 장로들에게 구체적으로 잘 답변을 할 수가 없어요. Тэгээд тэр Бабилонд тэр юу Эсгэл дээр хурц ирсэн тэр ахмадууд байгаа тий ахмадууд хурц ирээд одоо тэгээд Иерусалимийн тухай одоо эзэн бурхны тухай ингээд Эсгэлээс асууж байгаа. Тэгээд Эсгэл одоо тэдэрт хариулах ёстой байтал одоо Иерусалимд яг юу болж байгааг мэдэхгүй байгаа учраас тэр ахмадуудад хариулж чадахгүй төрнө. 그래서 하나님께서는 환상을 통해서 예루살렘의 실상을 에스겔에게 지금 보여주시는 거예요. Тийм учраас Бурхан үзэгдлээр дамжуулан Иерусалимийн яг бодит байдлын талаар Эзекиэлд харуулсан, үзүүлсэн гэсэн үг. 자, 1절에 보면은 다시 환상을 통해서 주의 영이 에스겔을 여호와의 전 동문으로 옮기셨다라고 이렇게 증거하고 있습니다. 11-р бүлгийн 1-р ишлэлийг харъя. А, Дахин одоо үзэгдэл дунд эзний сүнс Эзекиэлийг өргөөний зүүн зүг рүү харсан зүүн хаалган дээр аваачсан гэж байна. 그리고 그 문에는 25명의 사람이 있는데 그 중에는 자기도 잘 아는 사람들이 있었다고 그래요. За тэгээд тэр зүүн хаалган дээр очисон хойно харсан чинь тэр хаалганы үүдэн дээр нь 25 хүн байсан. Тэгээд тэдний дунд Эзекиэлийн өөрийнх нь бас таньдаг хүмүүс ч гэсэн харагдсан. 뭐 아수르의 아들 야사냐와 또 이 브나야의 아들 블라다를 봤다라고 그러죠. Тодорхойлох юм бол Азурын хүү Язания, Бенаягийн хүү Пилатия нар дунд нь байхыг би үзлээ гэсэн мэт. 그리고 그들은 25명의 백성의 고관이다라고 이렇게 증거하고 있어요. За тэгээд тэднэр нь болохоор ямар хүмүүс вэ гэхээр ард түмний ноёд байсан гэж байна. 이 25명은 8장 16절에 25명의 제사장하고 다른 사람들입니다. Энэ тэгээд тэр зүүн үүдэн дээр нь 25 хүн байсан. Тэгээд тэд нар нь болохоор ард түмний ноёд юм аа гэж байгаа тий. Тэгээд энэ нь болохоор 8:16 дугаар эшлэлдэр бас 25 хүн гарч байгаа тий. Тэднээс бол ялгаатай өөр хүмүүс. 이 사람들은 제1차, 제2차 바벨론 침략 때 많은 지도자들이 포로로 잡혀갔거든요. 그들을 대신하기 위해서 각 지파별 2명씩 뽑힌 사람들이에요. Тэгэхээр энэ 11-ийн 1-р бүлэг дээр 1-р эшлэлдэр гарч байгаа энэ ард түмний ноёд 25 ноёд гэж гарч байна тийм ээ. Тэгэхээр эднэр нь болохоор ямар учиртай хүмүүс вэ гэхээр Бабилон одоо Иерусалим руу 2 удаа довтлоод 2 удаагийн одоо тэр цөллөг явагдсан байгаа тийм ээ. Тэгээд тэр үед 2 удаагийн тэр олзлогдож цөлөгдсөн хүмүүсийн дунд бол хамаг ноёд түшмэл одоо тэр удирдагч нар нь бол олзлогдоод явчихсан. Тэгэхээр одоо тэр хооронд тэдний эзгүүд бас ард түмнийг захирах хүмүүс хэрэгтэй шүү дээ. Тийм учраас тэднийг орлож ард түмний дундаас дахин одоо сонгогдож гарч ирсэн ноёд түшмлүүд 25 хүн гэсэн үг. 각 지파별로 2명씩 지도자를 뽑았고, 그리고 그 나머지 한 명은 그 24명을 대표하는 또 하나의 지도자인 거죠. Тэгээд 25 гэдэг нь болохоор нөгөө 12 овог болгоноос 2 хүнийг сонгосон гэсэн. Тэгээд 24 болно. Дээрэс нь 1 хүн нь болохоор тэр 25 хүний бусад 24 хүний нэгтгэж зангиддаг одоо тэргүүлэгч нь гэх юм уу да. Тийм тэргүүн захирагч нь. Ингээд нийлээд 25 хүн. 2절에 보면 그런데 지도자들이 불의를 품고 악한 꾀를 꾸민다라고 이렇게 하나님께서 말씀하셔요. Цааш нь 2 дугаар эшлэл дээр тэр надад бурхан Эзекиэлд хэлж байна тийм ээ. Хүний хүү энэ хотод байгч хүмүүс ёс бусыг сэтэж ёрын муу зөвлөгөө өгч байна. 불의를 품는다는 것은
의로우신 하나님의 뜻에 반하는 그런 뜻을 품었다라는 거죠. 그런 생각을 품었다라는 거야. Яс бусыг сэтсэн гэдэг нь болохоор тэр зөвхт бурхны эсрэг зүйлийг сэтсэн гэсэн үг юм. 또 악한 꾀를 꾸민다라는 것은 어, 하나님 보시기에 악한 그 불신앙적인 우상 숭배와 같은 그런 것을 어, 꾀한다라는 거죠. Мгм. Ёрын муу зөвлөгөө өгсөн гэдэг нь болохоор бурхны мэлмид ёрын муу өөрөлдөл бурхны нүдээр харахад ёрын муу зүйл буюу тэр шүтэн шүтэх гих мэдчлэн зөв итгэлийн эсрэг тэр э, тэр шүтэн шүтэхтэй холбоотой тийм зөвлөгөөг өгч байсан гэсэн. 또 뭐 남을 해치고 남의 것을 빼앗기 위한 난폭한 행위 그런 것들을 계획한다라는 얘기예요. Тэгээ мөн ёрын мө зөвлөгөө гэдэг дотор шүтээн шүтгэс гадна бусдад хор хохирол учруулах, хүчирхийлэл үйлдэхтэй холбоотой зөвлөгөөч гэсэн бас багтаж байгаа. 그런데 그들이 3절에 보면은 모여서 서로 주고받고 하는 말이 뭔가 하면은 집 건축할 때가 가깝지 아니한즉 이 성읍은 가마가 되고 우리는 고기가 된다라고 이렇게 말을 해요. За 3 дугаар эшлэл дээрээс харах юм бол тэдний ер нь хоорондоо одоо ярьдаг, ярилцдаг байсан гол сэдв нь юу байсан бэ гэхээр байшин барих цаг болоогүй. Энэ хот бол тогоо, харин бид нар бол мах юм аа гэж ийм л зүйлс ярилцдаг байсан гэж. 이 집 건축할 때가 가깝지 아니한즉 이 말은 예레미야서 29장 5절 이하에 나오는 예레미야 선지의 말을 반박하는 말이에요. За энэ байшин барих цаг болоогүй байна гэж ярьж байна тийм ээ. Энэ нь болохоор Иремья номын 29-ийн 5 дугаар бүлгээс хойш харах юм бол одоо Иремьягийн хэлсэн үг байгаа. Түүний одоо эсрэг үгсийг ярилцж байсан гэсэн. Түүнийг тэр үгийг нь Иремьягийн хэлсэн үгийг нь эсэргүүцэж ярилцж байсан гэсэн. 예레미야 선자는 바벨론의 포로로 잡혀가면은 거기서 70년이 차이까지 돌아오지 못한다라고 하거든요. Тэгээ Иремья болохоор юу гэж ярьж ирсэн, юу гэж иш үзүүлж ирсэн бэ гэхээр та нар одоо юу Иерусалим биш Вавилон руу ингээд олцлогдоод цөлөгдөөд явах юм бол наа захын 70 жил тэнд байна, олзонд байна гэж ярьж ирсэн. 그리고 거기에 집을 짓고 거기 살면서 밭을 만들고 열매를 먹고 결혼하고 자녀를 낳고 그곳에서 번성하라고 그래요. Тэгэд Иремья энэ 29-ийн 5-6 дээр ингэж хэлсэн байна. Байшин бариад амьдраа, цэцэрлэг тариалж бүтээгдэхүүнийг нийт эхнэр авч хөвгүүд огт эцэг болцгоо хөвгүүддээ эхнэр авч өгтөө гэрлүүл тэд чинь хөвгүүд огтыг төрүүлэг тэндээ олширч бүү цөөрөө гэж хэлсэн байна. 예레미야 선자가 포로지에 끌려가가지고 거기서 집 짓고 거기서 농사하면서 거기서 자녀들 낳고 살아야 된다 그 말을 갖다 지금 반박하는 거예요. Тэгэхээр Иремья болохоор за угаасаа та нар одоо ингээд бурхны шийтгэлээр ингээд алцлагдаад явж байгаа. Тэгэхээр одоо үнийг хүлээн зөвшөөрөө. Тэгээд тэнд очиод тэгж та нар хурдан ирэхгүй. Тэнд бол наазах нь 70 жил тэр олзонд байна. Тийм болохоор одоо нэгэнт одоо энэ шийтгэлээ хүлээн зөвшөөрөөд тэгээд тэндээ бол одоо байшингаа бариад цэцэрлэг тариалаад эхнэр хүүхэд аваад хүүхэд октоо гэрлүүлээд цөөрөлгүйгээр те та нар цөөрч болохгүй тэгж олширч үржиж олшроо. Одоо тэгээд одоо эзний шийтгэлийг хүлээн зөвшөөрч тэндээ ингээм амьдраа гэж хэлсэн байгаа. Гэтэл энийг нь одоо тэр Израилийн удирдагч нар Израилийн ард түмэн одоо эсэргүүцэж чи одоо юу яриад байгаа тэгээ тийм байж болохгүй энэ төр гээд тэгээд нөгөө байшин бариад амьдр гэсэн байгаа шүү дээ. Тэрнийх нь эсрэг байшин барих болоогүй гэж тэр ноёдууд нь хэлж байгаа, ярьж байгаа. 예레미야가 예언한 그날은 오지 않는다라고 주장하는 거죠. Өөрөөр хэлбэл байшин барих цаг болоогүй гэдэг чинь Иремьягийн иш үзүүлээд байгаа шиг тийм юм болохгүй. Бидэнд тохиолдохгүй, учрахгүй гэж эсэргүүцэж байгаа гэсэн. 왜냐하면은 이 성읍, 곧 예루살렘 성읍은 가마와 같이 안전하고 또 예루살렘 성읍에 거하는 자신들은 가마솥 안에 있는 고기처럼 안전하기 때문이라는 거예요.
Яагаад тэд нар тэгж хэлж байгаа хэрэг энэ хот бол тогоо бид бол мах юм а гэж хэлж байна. Энэ нь бол энэ хот бол яг л тэл тогоо шиг тийм ээ тийм бат бөх аюулгүй бид нарыг хамгаалнаа. Харин бид бол мах гэдэг нь бид нар бол тоон дотор байгаа мах одоо аюулгүй байдагтай адилхан бид нар л энд хоттой л ингээд амар чимээр аюулгүй байж чаднаа гэж хэлж байна. 그 예루살렘 성읍이 가마솥 같이 안전한 이유는 하나님의 성전이 거기 있기 때문에 하나님께서 자신들을 지키시고 보호하신다는 거예요. 그래서 안전하다는 거예요. Тэгэд Иерусалимыг тэд нар яагаад одоо тогоотой зөөрлээд тэр дотор бол бид нар яг мах шиг ингээ аюулгүй байж чаднаа гэж ярьж байгаа тэгж итгэж байгаа вэ гэхээр энэ хотод энэ Иерусалим хотод Бурхны сүм байдаг. Эзний өргөө оршиж байдаг. Тийм учраас Бурхан энэ хотыг хамгаалж бид нарыг хамгаалах болно, аюулгүй байлгах болно гэж тэд нар итгэж байсан. 실제로 히스기야 왕 때에 아수르 왕 사네립의 군대가 예루살렘을 에워싸고 공격했지만 하나님께서 그 군대를 다 물리치시잖아요. Үнэхээр Хизкия хааны үед ч гэсэн Ассирийн хаан Сенахериб Иерусалим руу давтлах үед Бурхан өөрөө тэр хотыг өөрийн биеэр хамгаалж өгсөн түүх байгаа. 그러니까 이 바벨론 군대로부터도 하나님께서 그때처럼 자신들을 지켜주실 거라는 거예요. 그래요. 가마솥 같이 안전하다라고 얘기하는 거예요. Тийм болохоор яг тэр үе шиг Бурхан одоо ч гэсэн Вавилончуудаас энэ хотыг хамгаалах болно, өөрөө хамгаалж өгөх болно. Тийм болохоор энэ хот бол тогоо шиг аюулгүй гэж тэд нар итгэж байсан. 얼핏 보면은 그들의 믿음이 참 좋은 것 같아요. 하나님만 의지하는 것 같아요. Өнгөц харахад тэд нар бол үнэхээр сайн итгэлтэй, зөвхөн эзэн бурхандаа л найдаж түшгэлдэг юм шиг харагдаж байгаа. 그런데 그렇지 않다라는 거죠. Гэтэ үнэндээ бол тийм биш ээ. 그들을 쳐서 이제 하나님께서는 에스겔 선지자에게 예언하라고 하는데 5절에 보면은 여호와의 영이신 성령께서 뭐라고 예언하라고 하는지 이스라엘 족속아 너희가 이렇게 말하였도다라고 말하라고 해요. Яг дөрөвдөр болохоор бурхан Эзекиэлийг тэдний эсрэг иш үзүүлээ гэсэн байна. Тэгээд 5 дугаар эшлэл дээр эзний сүнс Эзекиэлийн дээр бууж ирээд юу гэж хэлсэн бэ гэхээр Израилийн гэрээ та нарын юу хэлж юу ухаан санаандаа бодож байгааг чинь би мэднэ. 집 건축할 때가 가깝지 아니했다. 또 이 성읍은 가마가 되고 우리는 고기가 된다. 그렇게 말했다라는 거죠. Тэр та нарын юу хэлж ярьж байгаа, юу бодож санаж байгааг чинь би мэдж байна гэдэг нь тэр урд нь хэлсэн тийм ээ. Та нар байшин барих цаг нь болоогүй. Энэ хот бол тоогоо бид бол мах юм аа гэж ярьдаг, тэгэж боддог гэдгийг чинь бурхан би мэднэ. 그들이 마치 믿음 있는 척, 하나님을 의지하는 척 하지만 하나님께서는 너희 마음에서 일어나는 것을 다 안다라고 말씀하셔요. Та нар гаднаа болохоор бурханд итгэж найддаг юм шиг зөвхөн эзэн бурханаа түшгэлдэг юм шиг итгэлтэй юм шиг харагддаг ч гэсэн цаагаараа та нарын бодол санаан дотор юу нэгдэж байдгийг би мэднэ. 그들의 마음 가운데 불의를 품고 악한 꾀를 꾸미는 것을 하나님께서는 다 꿰뚫어 보시고 아신다라는 거예요. Түрүүн хэлсэнчлэн тэднэрийн зүрх сэтгэл дотор тэднэр зүрх сэтгэл дотроо ёс бусыг сэтэж ёрын мө зөвлөгөө өгч байдгийг чинь бурхан мэдж байгаа гэсэн үг. 우리 하나님은 시편 139편 1절에 4절에 보면은요. 우리의 앉고 일어섬도 아시고 우리 가는 길과 눕는 것도 아시고 우리 혀의 말과 우리의 생각까지도 알지 못하시는 것이 하나도 없다고 그래요. Туулал 139-ийн 1-4-ийг харах юм бол бурхан бидний бүх зүйлийг мэдэж байдаг гэсэн. Бидний одоо сууж босхийг мэддэг, бидний санаа бодлуудыг ойлгодог, бидний зам мөр хэвтхийг мэдж гэсэн наривчлан үздэг, замнал бүрийг минь сайн мэддэг, хилэн дээр минь ганц үг байхаас ч өмнө эзэн бүгдийг мэддэгэ гэж хэлсэн байна.
그 하나님께서는 지금도 우리의 모든 일거수일투족을 다 살피시고 아시는 줄로 믿습니다. Одоо ч гэсэн Бурхан бидний бодож санаж байгаа, үйлдэж ярьж байгаа бүхнийг мэдж байгаа. 그러면서 이제 6절에 보면은 너희가 이 성읍에서 많이 죽여 그 거리를 시체로 채웠도다라고 말씀하셔요. За цааш нь 6 дугаар эшлэгийг харуул та нар энэ хотод олныг алж гудамжнуудыг нь алагдагсдаар дүүргэж байна. 여기 너희는 여기 고관이에요. 앞에서 말한 25명의 고관들이죠. Мгм. Энэ та нар гэдэг нь болохоор нөгөө ноёдыг хэлж байна тий. Түрүү хэлсэн нөгөө ард түмний дундаас одоо сонгогдож гарч ирсэн 25 ноёд. 하나님께서 그들에게 백성들을 잘 다스리라고 힘을 주셨어요. 권력을, 권세를 주셨는데, 지위를 주셨는데, 오히려 자신들의 부당한 이익을 도모하기 위해서 힘없는 백성들을 폭력으로 탈취하고 거리로 내몰고 한 거예요. Бурхан тэднийг ард түмний сайн захираа, мэрэгэн ухаанаар зөв сайн шударгаар захираа гэж эрх мэдлийг өгсөн байна, хүчийг өгсөн байна. Гэтэл тэд нэр болохоро тэрийг нь яг тэр зорилгын дагуу ашиглалгүй харин ч ард түмнийг алж хядаж, тэднийг мүлжиж, дарлаж, гудамжнууд руу хөөж гаргах ийм ёс бусыг үлдэхтэй, энэ хүчирхийллийг үлдэхтэй л ашигладаг байсан байна. 하나님 보시기에 살인과 다를 바 없는 그런 악한 일들, 하나님이 주신 기업을 막 다 빼앗아 버리고 그랬으니까요. 생업을 다 빼앗고 그랬으니까, 그런 악을 행했다라는 거죠. Мгм. Тэгээд энэ алж хядсан гэдэг нь болохоор яг одоо аллах хүчирхийллийг чилж байгаа мөн түүний хажуугаар аллагтай адилхан тэр арт түмний тий одоо ядуусч гэсэн бурхан өвийг өгсөн байгаа. Тэр өвийг бол ингээд булааж болохгүй тий нөгөө одоо газар өв гэдэг нь газар шүү дээ. Тэгээд тэр өвийг нь булааж байгаа нь бол тэр цорын ганц амжиргаан тийм ээ тэр газар дээрээ одоо тариалж юм уу одоо тэр газраа эсвэл одоо нөгөө түрээсэлэх ч юм уу тийм маягаар амжиргаагаа залгуулдаг хамгийн гол тэр өвийг нь булаан дээрэмдэж байна гэдэг чинь тэр хүнийг алж байгаагаас ялгаагүй. Тэгэхээр ингэж тэднийг одоо алж байгаагаас ялгаагүйгээр тэр булаан дээрэмдэж тэдийг гудамжнуудыг нь алагдагсаар дүүргэж яах гэдэг чинь амжиргаагаа алдсан хүмүүс чинь гудамжинд л гарна шүү дээ. Тэгээд тэрийг хэлж байна. 7절에 보면은 하나님께서 말씀하시는데 이 성읍 중에서 너희가 죽인 시체는 그 고기요. 이 성읍은 가마인데 너희는 그 가운데서 끌려 나오리라 라고 말씀하셔요. Долоо дээр эзэн бурхан ингэж альдаж байна. Хотын дунд та нарын тавьсан алагдагсад болбос мах энэ хот бол тогоо юм аа. Гэвч би та нарыг тэр дотроос гаргана. 25명의 고관들은 3절에서 이 성읍은 가마가 되고 우리는 고기가 된다 라고 이렇게 얘기했거든요. Нөгөө 25 ноёд чинь ерөөсөө л нөгөө ингэж л ярьжсэн шүү дээ тийм ээ 3 дахь эшлэл дээр энэ хот бол тогоо бид нар бол мах юм аа. Тэр тогоон доторх мах юм аа гэж ярьдаг байсан. 자신들은 결코 해를 당하지 않고 안전할 것이다라고 이렇게 말을 했어요. Тэгээ тэр нь болохоор ямар утгатай байсан бэ гэхээр биднэрт ерөөсөө тийм хор хохирол муу зүйл тохиолдохгүй. Ягаад гэвэл энэ хотыг бурхан өөрөө хамгаалж байгаа тогоотой адилхан бид нар болохоор тэр тогоон дотор байгаа махтай адилхан аюулгүй гэж ярьжсэн. 그 가마와 같이 안전하고 평화로워야 할 예루살렘 성읍을 그들은 짐승을 잡아서 요리하는 가마솥과 같이 되게 했다는 거예요, 예루살렘을. Тэгээ тэдний бодлоор одоо тэр нөө тогоо шиг тэр аюулгүй байх ёстой тэр хотыг бурхан одоо яг тэр тогоо шиг чинь болгоно. Гэхдээ ямар тогоо вэ гэхээр тэр аюулгүй тэр одоо хамгаалж байгаа гэсэн утгатайгаар биш харин тэр одоо агнсан амтнаа чанаж иддэг, шарж иддэг тэр тийм тогоо шиг адилхан болгоно гэж бурхан хэлж байна. 예루살렘 성읍에서
뭐 가마솥에 잡은 짐승의 고기를 넣고 삶는 것처럼 그 고관들이 많은 사람들을 살육하고 폭행을 행하고 그랬다는 거죠. Мгм. Ягаад гэвэл тэр ноёд өөрсдөө болохоор энэ эзэн өөрөө одоо энэ хотыг аюулгүй хамгаална. Тийм учраас тогоо юмаа гэж ингээд зөөрсөн боловч яг бодит байдал дээр бол тэд нэр тэр ноёдууд өөрсдөө Иерусалим хотыг буюу тэр тогоогоо яг агнсан амтнаа одоо агнаж төхөөрч тий цосножийг гойжуулан шарж иддэг, чанаж иддэг тогоо шиг болгосон. Яагаад гэвэл тэр хотын оршин суугчдыг тэд хүчирхийлж аллах үлдэж тэдний амжиргааг булааж дээрэмдэж гудамжинд гаргаж яг л одоо тэр хотыг тогоонд хийсэн тэр мах шиг тэгэж одоо болгосон тийм одоо ёс бусаар дүүргэсэн цусаар дүүргэсэн. Тийм учраас одоо яг та нарын хэлсэн шиг тогоо шиг болгоно гэж хэлж байна. 그런 악을 행함으로 하나님께서는 그 예루살렘을 안전한 가마라고 하는 그 고관들을 그곳에서 보호받지 못하고 끌려 나오게 될 것을 말씀하셔요. Гэвч би та нарыг тэр дотроос гаргана гэсэн тийм ээ. Тэр нөгөө аюулгүй гэж бодож байсан тэр тогоон дотроос ч би та нарыг одоо гаргаж ирнэ. Та нар одоо цаашид тэгж аюулгүй байхаа болно гэж бурхан хэлж байна. 8절에 보면 여호와께서 이제 너희가 칼을 두려워하니 내가 칼로 너희에게 이르게 하고 라고 이렇게 말씀하십니다. 8 дугаар эшлэлдэр та нар элднээс айсан гэвч би та нарын дээр илд авчирна гэж эзэн бурхан томооглож байна. 칼은 전쟁을 상징하는 거거든요. Тэгээ илд гэдэг маань болохоор дайн дажныг илэрхийлдэг, бэлэгддэг. 근데 하나님의 심판의 마지막이 전쟁이에요. 칼이에요. Тэгэхээр бурхны одоо шийтгэл бол олон янз тий. Тэгээд тэр одоо эцсийн шийтгэл нь тэр одоо бурхны шийтгэлийн одоо эцсийн үе шат нь бол илт дайн дайжин юм аа. 여러 가지 심판이 있죠. 그 뭐 전염병도 있고 기근도 있고 뭐 자연재해도 있고 뭐 지진 같은 거 그런 것도 있고 그런데 백성들이 가장 두려워하는 것이 바로 전쟁이라는 거예요. Тэр шийтгэл бол олон янз байдаг тий. Янз бүрийн гай гамшиг, аюул, одоо байгалийн гамшиг, газар хөдлөлт, үеэр ус, ган гачиг, өвчин тахал гэх мэтчлэн. Гэвч одоо эцсийн бүлэгт ард түмний хүмүүсийн хамгийн их айдаг шийтгэл нь бол дайн дажин юм аа. 바로 그들이 두려워하는 전쟁으로 그들을 심판하실 것을 말씀하시는 거예요. Тэр тэдний хамгийн их айдаг илт буюу тэр дайн дажнаар бурхан шийтгэнэ гэж хэлж байна. 전쟁을 일으키시는 분이 하나님이시라는 거죠. Энэ дайн тулааныг одоо юу дэгдээдэг дэгдээгч нь бурхан өөрөө юм аа гэсэн үг. 뭐 나라가 막 군사력이 강하고 약하고 그런 게 문제가 아니에요. Тэрнээс ш одоо аль нэг улс орон цэргийн хүчээр илүү үуч гэдэг юм давмгай эсвэл хүчтэй айрамтай байснараа танд ажинг дэгдээдэг биш байна. 하나님이 우리를 전쟁으로 심판하시려면은 하나님께서 전쟁을 일으키시는 거예요. Хэрэг бурхан шийдээд дайн дажнаар шийтгэнэ гэл шийдчихсэн л бол бурхан өөрөө тэр дайн дажныг өдөөдөг, тэгтээдэг байх нь. 하나님께서 이러한 전쟁으로 심판하신 이유는 2절에서 증거하는 것처럼 그들이 불의를 품고 악한 꾀를 꾸미기 때문이에요. Яагаад бурхан ингэж дайн дажныг тэдний дээр авчирч дайн дажнаар шийтгэж байна гэхээр 2 дугаар ишлэл дээр өгүүлсэнчлэн тэд ёс бусыг сэтэж ёрын муу зөвлгөө өгдөг байсан учраас. 9절에서는 너희를 그 성읍 가운데에서 끌어내어 타국인의 손에 넘겨 너희에게 벌을 내리리니 라고 이렇게 말씀하십니다. 9-р эшлэлдэр би та нарыг тэр дундаас гаргаж гадныхны гарт тушааж та нарын эсрэг шүүлтийг гүйцэтгэнэ. 바벨론을 통해서 그들을 전쟁으로 심판하시겠다는 겁니다.
Гадныхны гарт тушаана гэсэн байна тий. Тэгэхээр Бабилоны гарт тушааж тэднэрээр дайн дажныг үйлдүүлж шүлтийг та нарын эсрэг гүйцэтгэнэ гэсэн. 예, 10절에서도 이렇게 같은 말씀을 말씀하시는데요. 너희가 칼에 엎드러질 것이다. 라고 이렇게 말씀하시고, 그들을 변경해서 이스라엘 외곽에서 심판하실 것을 말씀하십니다. 10 дугаар эшлэлдэр ч гэсэн төстэй зүйлийг өгүүлсэн байна. Та нар элдэнд цохиулан үнэн би та нарыг Израилийн хил хязгаар дотор шүүх бөгөөд үүгээр та нар намайг эзэн гэдгийг мэдэх болно. 그들이 가마솥과 같이 안전하다고 여기는 예루살렘 성읍에서 끌려 나와서 포로로 끌려가거나 죽거나 이렇게 할 것을 말씀하시는 거예요. Тэд нэр өөрсдөө аюулгүй гэж бодож байсан тогоо гэж өөрсдийг нь хамгаалах тогоо гэж бодож байсан Иерусалимаас нь бурхан чирч гаргаж гадныханд тушааж олзлогдоход хүргэнэ. 실제 역사적으로도 이제 마지막 유다 왕이죠. 시드기야 왕이 예루살렘으로부터 나와서 붙잡혀서 참혹하게, 어, 뭐 아들들이 자기 눈앞에서 죽고 자기 두 눈이 뽑히고 포로로 끌려가 죽고 그런 사실들이 그대로 기록되어 있어요. Тэр бодит байдлаар ч гэсэн түүхэн тэр юу их сурвалжуудаас үзэх юм бол өмнөд Юдагийн сүүлчийн хаан болох Сидкия хаан маш одоо эмгэнэлтэйгээр тийм ээ одоо тэр сүүлчийн тэр шүлтийг хүртсэн байдаг. Тэгээ өөрөх нь хаан хөвгүүд нүднийх нь өмнө цаацлагдаж, хороогдож өөрөө хоёр нүдээс хохлуулж эмгэнэлтэйгээр төгссөн байдаг. 11절에서 이 성읍은 너희 가마가 되지 아니하고 라고 말씀하셔요. 11 дэх энэ хот та нарт тогоо биш ээ. 이 말씀은 더 이상 안전을 보장하는 그런 요새가 아니라는 거예요. 예루살렘은. Энэ нь бол одоо энэ Иерусалим хот бол цаашдаа тэгж аюулгүй байха болно гэсэн үг. 또 너희는 그 가운데 고기가 되지 아니할지라 라고 말씀하십니다. Та нар ч түүний доторх мах болохгүй. 네, 가마 안에 안전한 고기와 같이 안전이 보장되지 않는다라는 거예요. Тоон доторх мах шиг та нар одоо цаашдаа тийм амар чимэр байж амьдрч чадахгүй болно. 거기서 끌려 나와서 포로로 잡혀가거나 죽게 될 것을 말씀하십니다. Махыг тэр тоон дотроос гаргаж авч байгаа мэтэр та нар тэр хотоосоо чирэгдэн гарч шүүгдэх болно. 12절에 보면은 이제 그제서야 그 고관들이 하나님의 심판을 통해서 말씀하신 분이 여호와 하나님이신 것을 알게 될 것을 증거하고 있습니다. 12 дугаар эшлэлдэр тэр цагт л өөрөөр хэлбэл тэгж шүүгдэж тэр шийтгэлийг хүртснийхээ дараа л та нар намайг эзэн гэдгийг мэдэх болно. 하나님께서 왜 심판하시는가를 여기에 뭐라고 증거하고 있는가 하면 너희가 내 율례를 행하지 아니하며 규례를 지키지 아니하고 너희 사방에 있는 이방인의 규례대로 행하였느니라 라고 이렇게 말씀하셔요. Бурхан яагаад ингэж шийдэх гээд хүрч байгаа вэ гэдэг шалтгааныг нь тайлбарласан байна тийм ээ. Та нар миний зарилгуудаар явалгүй, тогтоолуудыг минь гүйцэлдүүлэлгүй, харин эргэн тойронд чинь буй үндэстнүүдийн ёс заншлын дагуу үйлцээ. 뭐 한마디로 말하면 그냥 하나님의 말씀 안 지켰다라는 얘기예요. Дээрээс л нэг үгээр хэлэх юм бол Бурханы үгийг ерөөсөө дагаагүй. 하나님 알지 못하는 이방인들처럼 우상 숭배하고 그렇게 했다는 거죠. Тэгээд Бурханыг мэддэггүй харь үндэстнүүд шиг шүтэн шүтсэн. 하나님께서 하나님의 백성들과 함께 하시고 지키시고 안전케 보호하시는 것은 하나님의 백성인 우리가 하나님의 뜻을 순종할 때 안전하게 보호하시는 거거든요. Тэгээд Бурхан хизээ өөрийнхөө ард түмэнтэй хамт байж аюулгүйгээр хамгаалж өгдөг вэ гэвэл тэр ард түмэн нь Бурханы тушаал зарлигууд Бурханы үгийг гүйцэлдүүлдэг. Өөрөлдвөл Бурханы үгийг дуулууртай
даган биелүүлж амьдрах үед л Бурхан тэгж аюулгүйгээр хамгаалж ард түмэнтэйгээ хамт байж өгдөг. 내가 하나님을 버리고 하나님을 떠나서 거역하는 그런 삶을 사는데도 자신들을 지켜주고 보호하실 거라고 생각하고 있어요. Гэтэл ард түмэн болохоор Бурханаа тэр эзэн Бурханаа орхиод шүтэн шүтээд Бурханы үгийг одоо эсэргүүцэж Бурханы үгийн дагуу биш тэр харь үндэстнүүдийн ёс заншлын дагуу амьдарч байгаа хэрнээ одоо эндүрч явсан байна тийм ээ. Бурхан биднийг хамгаалнаа. Ингэж амьдарч байгаа ч гэсэн Бурхан биднийг аюулгүй хамгаалсаар байх болно гэж андуурч эндүрч явсан байна. 역대하 36장, 역대하 36장 15, 16절을 한번 읽어보셨으면 괜찮겠어요. 응. За 2 дугаар шастар намын 36-гийн 15-аас 16-г уншия. 그 2 дугаар шастар 36-гийн 15-аас 16. 이러니 그의 사신들을 그 백성에게 보내어 이르셨으나 자, 이 15절에 읽어요? 보면 예, 한번 예. 읽어 주시면 좋겠어요. За би уншия. Тэдний эцэг өвгдийн бурхан эзэн элч нараараа дамжуулан тэдэнд дахин дахин үг илгээж байв. Учир нь тэрээр ард түмнээ болон орших газраа инэрсэн билээ. Гэвч өөрийн ард түмний эсрэг хөдөлсөн эзний уур хилэн үлэмж болж залруулшгүй болох хүртэл нь тэд бурханы элч нарыг харааж түүний үгийг үл томсорлож түүний иш үзүүлэгчдийг доромжилсан юм. 하나님께서는 이스라엘 백성들 사랑하셔서 자기 백성들 사랑해서 부지런히 하나님의 종도를 보내셔서 가르치시는데 그들이 듣지를 않는 거예요. 들을 여부도 안 하고. Бурхан өөрийнхөө ард түмнийг Израилийг энэрч хайрлаад элч нараараа дамжуулан дахин дахин үгээ илгээж зааж сургаж байсан. Гэвч ард түмэн ерөөсөө тоож сонсоогүй байна. 오히려 그 하나님의 종들을 멸시하고 비웃고 욕하고 심지어는 죽이기까지 하죠. Харин ч Бурханы элч нарыг тэр Бурханы зарсан нарыг үл тоомсорлож, харааж, доромжилж тэр житгийлэл алж байсан. 그렇기 때문에 하나님의 진노를 돌이킬 수가 없는 거예요. Тийм учраас эзний уур хилэн үлэмж их болж засаж залруулшгүй, эргэж буцалтгүй болсон байна. 그래서 바벨론의 손에 넘기시겠다, 칼로 치겠다라고 말씀하시는 거예요. Тийм учраас Иерусалимийн эсрэг элдээ суглах болно. Тэднийг элдээр одоо шийтгэх болно гэж эзэн хэлсэн байна. 그리고 이제 13절에 보면은 그때에 자기가 잘 아는 그 브나의 아들 블라다가 죽었다라고 그러죠. 13 дугаар эшлэл ийхүү намайг иш үзүүлж байхад Бинаягийн хүү Пилатиа өхөв. 그것을 본 에스겔 선지자가 하나님께 탄식을 하면서 이제 읍소하는 거예요. 긍휼을 구하고 이렇게 읍소하는 내용이 13절입니다. Тэгээ түүнийг хараад Эсгэл нүрээрээ унаж чанга дуугаар эзэн тандан хашгирсан байна. Аяа эзэн бурхан та Израилийн үлдгэсийг бүрэн устгах гэж үү гэлээ. Тэр өөрийнх нь таньдаг хүн шүү дээ тий Пилатиа гэдэг нь. Тэгээ тэр яг Эсгэлийн нүдэн дээр унаж өгсөн. Тэгээ түүнийг хараад Эсгэл өөрөө ирэхгүй эзэн бурхан та хандан хашгирсан байна. 이제 시간이 다 돼서 여기까지 13절까지 증거받고 이제 구원 회복에 대해서는 다음 시간에 이어서 좀 공부하도록 하겠습니다. За цаг болсон учраас өнөөдөр ичлэлээр дуусгая. Тэгээд дараагийн ичлэл дээр 14 дэх ишлэлээс үргэлжлүүлээ нэ. 우리가 11장 지금 증거받은 말씀을 통해서 우리가 하나님 백성답게 언약 백성답게 하나님의 말씀에 귀 기울이고 순종하는 삶을 살 때 하나님께서 우리의 안전한 가마 요새가 되어 주십니다. Тэр энэ 13 дугаар биш 11 дэх бүлгээр дамжуулан бидний гол одоо авах ёстой сургамж нь юу вэ гэхээр бид нэр Бурхны үгийг сонирдож чихээ Бурхны үг рүү хандуулж эзний үгийг дуулууртайгаар дагаж биелүүлж амьдрахын үед эзэн Бурхан бидний тогоо болдгоо эдэрийг тогоон доторх мах шиг тэгж аюулгүйгээр хамгаалж өгдгөө.
뭐 우리가 왜 겉으로 아무리 믿음 있는 척하고 뭐 하나님을 의지하는 척 하더라도 우리 하나님은 우리의 중심을 다 살피시고 아신다고 했어요. Бид нэр гаднаа хичнээн одоо ихтгэлтэй юм шиг зөвхөн эзэн бурхандаа найдаж түшгэлдэг юм шиг харагдаж байвч эзэн бурхан бидний доторхыг зүрх сэтгэл дотор маань юу байгааг нэвт харж байдаг. 우리가 능력 없고 뭐 가진 것도 없고 보잘것 없지만 정말 우리 하나님을 전적으로 의지하는 신실한 믿음을 가지고 있으면은 하나님께서는 우리의 안전한 가마가 되어 주실 줄로 믿습니다. Бид нэр сул дорой байж болно, хүчгүй байж болно. Үнэхээр одоо авах юмгүй тийм өчүүхэн хүмүүс байж болно. Гэхдээ зөвхөн эзэн бурхнаа гэсэн цэвэр одоо зөвхөн эзэн бурхандаа бүрэн дүрэн итгэж найддаг тийм цэвэр итгэлтэй л байх юм бол бурхан өөрөө биднийг хамгаалж өгнө гэдэгт итгэж байна. 예, 예, 마치고요. 질문이 있으면은 질문 받도록 하겠습니다. За хичээл маань дуусж байна. Тэгээд та бүхэнд асуулт байвал асууж болно. 어, 없으면은 어, 기도로 강의를 마치도록 하겠습니다. За асуулт байхгүй бол залбираад тусгая. 마치겠습니다. 그러면은 기도하겠습니다.